төгссөн 93 жилийн мэндийг хүргэж өнөөдрийн хуралдаа сэтгэл хангалуун сууж оролцохыг хүсэн өрөөё. Нотариатын нийгэмд гүйцэтгэх үүрэг сэдэвт өнөөдрийн эрдэм шинжилгээний бага хурлын зорилго нь нэг талаасаа Монголын нотариатын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг улсын хуралд өргөн мэдүүлэхтэй холбоотойгоор манай улсын нотариатын үйлчилгээ түүний нийгэмд гүйцэтгэх үүргийг иргэд төрийн болон хамтын ажиллагаа бүхий байгууллагуудад таниулах, нотариатын хөгжлийн олон жилийн түүхтэй Европын улс орнуудын нотариотч их сургуулийн эрдэмтдээс туршлага судлах, энэ талаар зөвлөмж боловсруулах, нөгөө талаасаа Монгол улс нотариатын эрх зүй түүний суурь судалгааг хөгжүүлэхэд анхаарах асуудлыг хэлэлцэх явдал юм аа. Монгол улс нотариатын байгууллага анх 1925 онд үүсгэн байгуулагдсанаас хойш 93 жилийн ойтойгоо энэ өдөр золгож байна. 2013 онд Монголын нотариатын байгууллага олон улсын нотариатын холбооны 83 дахь гишүүнээр элснээс хойш Франц, Герман, Эстони болон Азийн бүсийн Япон, бүгд найрамдах Хятад улс, Индонез, бүгд найрамдах Солонгос улс, Вьетнам зэрэг орнуудтай байнгын хамтын ажиллагаатай ажиллаж туршлага судалж ирлээ. Нотариотч бид төрийн бодлого болоод иргэний эрх зүйн харилцааны хурцтай хөгжлийг дагаж өөрсдийн мэргэжил ур чадварын түвшинг тогтмол дээшлүүлэх, хуулийн хүрээнд иргэдийн хүссэн үйлчлэгийг цаг хугацаа орон зайнаас үл хамааран мэргэжлийн өндөр түвшинд үзүүлэх, үнэн зөв мэдээллийг тухай бүр авч байх, хүргэж байх цахим нотариатын системийг нэвтрүүлэхээр 2012 оноос хойш манай танхим зорилт тавин ажиллаж өнөөдрийн байдлаар ажил хэрэг болон хэрэгжин туршиж эхлээд байна. Үүнтэй холбоотойгоор 2018 онд улсын хурлаас батлагдсан улсын бүртгэлийн багц хууль 2018 оны 14 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх гэж байна. Үүнд улсын бүртгэлийн байгууллагад мэдээлэл нийлүүлэх, бүртгүүлэхэд зуучлах, эрх хүч субъект нь нотариоч байхаар тусгаж нотариоч тавигдах шаардлага эрх үүргийг тодорхойлж өгсөн. Тодруулбал нотариоч улсын бүртгэлийн байгууллагатай гэрээ байгуулсны үндсэн дээр цахимаар хамтран ажиллах, үйлчлэгчийн хүслээр улсын бүртгэлийн мэдээллийн санд мэдүүлэг илгээж бүртгүүлэхэд зуучлах, мэдээлэл олгоо гаргаж өгөх зэрэг үйлчлэгээ үзүүлэхээр зохицуулсан нь нотариатын үйл ажиллагаа захимжих эрх зүйн суурь үндэс болж байна. Хууль батлагдаж гарснаар Монгол улсын үндсэн хуулийн 19-р зүйлийн 19-ийн 1-т төрөөс хүний эрх хэрэгчлөөг хангах үз эдийн засаг, нийгэм, хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх, хүний эрх хэрэгчлөөг зөрчигдөд тэмцэх, хөндөгдсөн эрхийг сэргээн эдлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна гэж заасан хүрээнд төр бүртгэлийн болон нотариатын үйлчлэгийг иргэдэд эрсдэлгүй түргэн шуурхай баталгаатай хүргэх зэрэг үүргээ биелүүлэхэд дэвшилтэд алхам боллоо гэж харж байна. Төрийн бүртгэлийн болон нотариатын үйлчлэгээний цахимжих эрх зүйн суурь үндсийг бий болгоход хууль зүйн дотоод хэргийн яам, улсын хурал бодлогын хувьд дэмжиж холбогдох хууль тогтоомжинд тусгаж оруулсанд нотариатын байгууллагын зүгээс болон хувьяасаа талархаж байна. Бидний урилгыг хүндэтэн хүрэлцэн ирсэн элтгэгч, модератор, шүүмжлэгч буюу пеналист, эрхэм зочид төлөөлөгч та нартаа Монголын нотариочдын танхимын удирдах зөвлөл болон нийт гишүүдийнхээ нэрийн өмнөөс талархал илэрхийлж хурлын үйл ажиллагаа албан ёсоор нээснийг мэдэгдэе. Одоо та бүхэндээ хуралд хүрэлцэн ирсэн хүнд зочдоо танилцуулъя. Улсын хурлын гишүүн, хууль зүйн байнгын хорооны гишүүн хадагтай оюун дээр хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын их хурлын тамгын газрын хууль эрх зүйн хэлтсийн дарга ноён төвшин жаргал хүрэлцэн ирсэн байна. За манай элтгэгчээр хууль зүйн дотоод хэргийн дэд сайд инх хоёр хүрэлцэн ирж байна. За улсын дээд шүүхийн шүүгч, хууль зүйн дотоод хэргийн яамыг дэргэдэх нотариатын мэргэжлийн хорооны дарга хадагтай золзын хүрэлцэн ирсэн байна. Чингэлтэй дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн ерөнхий шүүгч хадагтай сайхан цэцэг хүрэлцэн ирсэн байна. Монголын үндэсний арбитрийн ерөнхий нарийн бичгийн дарга ноён гүнж дагуу хүрэлцэн ирсэн байна. Академич, за амарсан одоохондоо яриг байна тийм. За гадны зочдод танилцуулъя. Холбооны бүгд найрамдах
Герман улсын холбооны нэвтрүүлгийн танхимын дэд ерөнхийлөгч, олон улсын нэвтрүүлгийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн, олон улсын нэвтрүүлгийн хамтын ажиллагааны комиссийн дэд ерөнхийлөгч ноён Рихард Бог хүрэлцэн ирсэн байна. Францын нэвтрүүлгийн дэд зөвлөлийн сахилгын хорооны гишүүн, Финистр мужийн нотариусийн зөвлөлийн ерөнхийлөгч ноён Антон Демердо Люк хүрэлцэн ирсэн байна. Франц улсын нотариат, хуулийн сургалт туршлага солилцооны Франц хятадын төвийн захирал, Хятад улсын хууль улс төрийн их сургуулийн профессор, арбитрч, Францын гадаад худалдааны зөвлөх хадагтай Мерлис Херберт хүрэлцэн ирсэн байна. Францын нотариатын дэд зөвлөлийн хүндэт нотариатч, нотариатын ёс зүйн мэргэжлийн хариуцлагын даатгалын багш ноён Франсуа Шал хүрэлцэн ирсэн байна. Холбооны хөгжмөнд Герман улсын холбооны нотариатын танхимын гадаад харилцааны зөвлөлийн гишүүн, нотариатч ноён Дэвид Кони хүрэлцэн ирсэн байна. Олон улсын нотариатын холбооны Европын хэрэглэх комиссийн байнгын гишүүн, Hungary нотариусийн танхимын ерөнхийлөгчийн Европ болон олон улсыг хариуцсан хуулийн зөвлөх ноён Шейвен Тамаш хүрэлцэн ирсэн байна. За улсын бүртгэлийн газрын дарга Баасанд орж хүрэлцэн. За яаж байгаа гэж байна. За бэлгэн дарга ирсэн үү? За сайн зэрэг даргын оронд алтантай ахын мэргэжилтэн хүрэлцэн ирсэн байгаа. За ихтэй дарга. Баярсан дарга ирсэн үү? За улсын бүртгэлийн ерөнхий газрын харьяа Хungary эрхийн улсын бүртгэлийн газрын дарга ноён Батуулт хүрэлцэн ирсэн байна. Улсын бүртгэлийн ерөнхий газрын харьяа хуулийн эдийн бүртгэлийн газрын дарга хадагтай Болон хүрэлцэн ирсэн байна. Татварын ерөнхий газрын дэд дарга ноён Заяа бол. Хуулийн үндэсний хүрээлэнгийн захирал хадагтай их хүрэлцэн ирсэн байна. За хуулийн үндэсний хүрээлэнгийн эрдэмтэн нарийн бичгийн дарга хуулийн доктор ноён Амар Жаргал хүрэлцэн ирсэн байна. Монголын хуульчдын холбооны 5 газрын дарга ноён Гам болд хүрэлцэн ирсэн байна. Монголын хөнгөлөгчтэй холбооны ерөнхийлөгч ноён Ганбаатар хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын их сургуулийн хуулийн сургуулийн захирал доктор профессор ноён эрдэм олон хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын их сургуулийн хуулийн сургуулийн эрдэмтэн нарийн бичгийн дарга ноён Бям Жаргал хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын их сургуулийн хуулийн сургуулийн хувийн хүчин техникийн эрхлэгч доктор профессор Амарсна манай 2 дахь хэсгийн одоо юу бэлтгэлийг чиглүүлэх байгаа. За Монгол улсын их сургуулийн хуулийн сургуулийн дэд профессор хуулийн доктор хадагтай Янжин хордоо хүрэлцэн ирсэн байна. Монголын хөнгөлөгчтэй холбооны зөвлөлийн гишүүн өмгөөлөгч доктор ноён Сүхбаатар хүрэлцэн ирсэн байна. За хурлынхаа дараалтын дагуу хуулийн үндэсний хүрээлэнгийн эрдэмтэн нарийн бичгийн дарга хуулийн доктор ноён Амар Жаргалыг урьж байна. За манай эхний хэсгийн модератарын үгийг гүйцэтгэх байгаа. За илтгэгч болон пеналистуудаа аваад суулгана гэдэг. За тэгээд танд амжилт хүсье. За та бүхэн юуны өмнө Монголын нотариусийн танхим үүсгэн байгуулсан 93 жилийн өмнө мэндийг хүргэе. Өнөөдрийн уралдааны эхлэхийн өмнө илтгэгчнэрээ бас
хүрж байна. За хууль дотоод хэргийн яамны дэд сайд 1-2. За холбооны бүгдний хувьд Герман улсын нотариусчдын тахилын дэд ерөнхийлөгч Рихард Бок. За мөн 3 дахь илтгэгч улсын бүртгэлийн ерөнхий газрын дарга Батуулт. За 3 илтгэгч энэ урьж байна. За мөн панелистуудаа өрөө. За хитэмж Монгол улсын гавьяа тоолч амар санаа. За Монгол улсын дээчүүхэн шүүгч хууль дотоод хэргийн яамны дэргэдэх нотариатын мэргэжлийн орооны дарга зол заяа. За панелист хууль дотоод хэргийн яамны газрын дарга сайн урьж байна. За одоо үлдэлтэй явуулж болъё. За хоёр дахь үлдэлээс эхлэе. Холбооны бүгдэн Герман улсын нотариатын тахилын дэд ерөнхийлөгч. За олон улсын нотариатын холбооны өдөр зөвлөлийн гишүүн. За олон улсын нотариатын хамтын ажиллагааны комиссийн дэд ерөнхийлөгч нарын Рихард Бок эндэрт хүрч байна. Thank you very much for the panel. It's a great honor to be the first speaker. Dear members of parliament, dear presidents, dear colleagues, ladies and gentlemen. In a little changement of the title of my speech, I'll speak about the economic and social benefits of the preventive administration of justice and the role of the notary in the digital world. Beginning in the 1990s, all countries of the former Soviet Union, the former Yugoslavia and also of Mongolia, whose jurisdictions were deeply rooted in the principles of the civil law, had to adapt their legal orders to the requirements of a free market economy, including the opening of the real estate market. And in the process of adaptation, many foreign advisors were involved, those following the civil legal tradition, which mainly came from the countries of the European Union, but also advisors from common law countries, in particular coming from the United States. And it was particularly the World Bank dominated by the United States with its doing business reports that adopted a very ideological approach in its work, assuming that the common law is superior to civil law with regard to the economic development of a country.
The Doing Business report, even in its latest 2018 version, measures the quality of a legal system with regard to company law mainly by how quickly and cheaply a corporation can be established, and with regard to real estate transfers, how quickly the entry in the land register is accomplished. Whereas criteria such as the reliability and transparency of registered data, legal security, the protection of weaker parties, protection against money laundering and terrorism financing are explicitly disregarded. It's even more striking if we take into account that numerous studies have shown that notaries significantly reduce legal costs both for the state as well as for individuals and businesses. One of the latest concepts of the World Bank tries to pursue in this regard is the concept of a one-stop shop. This is a single office where parties willing to start an enterprise can get all their formalities done. Ladies and gentlemen, what they believe to be a new idea is actually a concept that has been practiced in the tradition of the civil law for centuries, in particular in the field of real estate law, namely by notaries. Actually, it is the notary's function that is best described as a one-stop shop. Preparation, the recording, and also with the implementation of a contract, including securing the performance of contractual obligations, this is payment of price, transfer of title, and registering the transfer of title in the relevant registers. With a strong notariat, the state, in particular the agent, need to employ only one reliable public professional who will advise them on all aspects of the transaction. As the notary is elected and supervised by the state, the parties can rely on him, on her or her, without the need of further verification. The costs of the notary are determined by law, and as they are based on the value of the transaction, they are accessible to all citizens, so the parties are not burdened with further negotiations. The Notariat therefore ensures a fair and equal access of all citizens with regard to some of the most essential aspects of the law, in particular in realizing their rights in real estate and succession cases. All these advantages are real advantages and not ideological advantages. As notaries who are contributing every day to the building and maintenance of reliable legal structures, we know about these advantages. But when these concepts are challenged, we do not reply with ideological concepts, we prefer to rely on more substantive criteria, namely evidence. In the past, many studies have been conducted on the value of notarial authentic instruments for an economy, and they have unanimously reached the conclusion that a system of preventive justice, which includes a strong role of the notariat, particularly in real estate and company law, is not only preferable in order to reduce the caseload of courts and protect the rights of individuals, but leads to much lower costs for the citizens. A study conducted by Professor Knieper, which has been translated up to now into 6 languages, unfortunately not yet into the Mongolian language, but it exists in English, French, in Serbian, in Macedonian, and Chinese and Russian. Mr. Knieper shows that the total yearly costs for legal advice in France and Germany, jurisdictions that are based on requirements of notarial authentication, add up to 1.2% of the GDP, while in the UK, the jurisdiction
that has no effective system of preventive justice, they add up to the double number, to 2.3%. Hence, while the average citizen of England has to spend euro 460 per year for legal advice, and the average citizen of the United States 1,353 US dollars, the average citizen of Germany or the Netherlands had costs of less than 200 euros. Moreover, the study conducted by Professor Knieper, perhaps some of you still remember Professor Knieper, he's one of the fathers of the Mongolian civil code. The study of Professor Knieper shows that the litigation quota regarding the real estate transfers differs extremely between common law countries where such transfers are executed by attorneys and civil law countries where only notaries are competent for the implementation. In the US jurisdiction, in which there are no notaries and real estate transactions are affected by attorneys, for the years 2012 to 2015, real estate matters accounted for nearly 15% of all claims against lawyers. That is the second most important category of malpractice claims behind personal injury claims. By contrast, litigation based on real estate transfer contracts in countries with an exclusive competence for notaries accounted for less than 1%, nearly 15% in the countries of the Latin notariat, less than 1%. On an average, in Germany it is less than 0.1%. I think these numbers speak for themselves. Now I will continue with some considerations about the digitalization of the notariat in transformation states. Many countries of the Western world have already begun to develop and apply digital procedures in the notariats many years ago. In transformation states, for example, Central Asia, in the South Caucasus, and in the new republics of the former Yugoslavia, this development began only a few years ago. This is certainly due to the fact that in these countries the notariats had to be established first. In many cases, the corresponding developments are not yet completed. One reason is that an assignment of sufficient competences to the notariat, which could ensure its economic viability, is still missing. Another reason often is a lack of sufficient qualitative prerequisites for the professionals, a lack of numerical limitation of the notarial posts, which is indispensable for the professional practice of a notary, and a lack of efficient strategies for damage prevention through liability insurances and disciplinary control. As a matter of fact, we can observe, in parallel to the efforts of coping with these problems, an increasing orientation towards digital procedures in the notariat. The reasons for this parallel structure are diverse. First, the demand to digitize the notariats as far as possible is primarily a concept component of the World Bank and the simultaneously operating US NGOs to introduce common law structures in these countries. The more the notariat is digitized, the more the performance of the single professionals recedes into the background. And the task of the bar becomes larger, be it in the context of the contractual design and execution of more complex transactions, or the decision of erroneous transactions by the courts. Then, unfortunately, quite a few states take the view that the competence of the notariat is restricted to formal criteria. This is identification, use of standard contracts and information on public authorities, which could simply be digitalized just as well.
They do not realize that the notarial and register systems need to be organized in a future-oriented way in order to meet the requirements of the developing social and economic structures. Such positions are encouraged by commercial IT providers who find an open market here, as the competent administration usually neither have the know-how nor the necessary qualified personnel. Finally, we can observe that it is often not taken into account that digitization is a purely technical process and not a master plan for solving substantive problems. The application of digital procedures in the notariat and the public registers is helpful and inevitable, but we can neither give up the mentioned basic requirements for a functioning notarial system, nor its services for the entire legal system in the states with a market economy only for this reason. We always try to give the representatives of the competent ministries of justice an idea of how to define the role of a functioning notariat in countries that are in a situation of economic transformation. If the notariat is organized as an institution without obligations of legal advice or contractual design in real estate transactions, for instance, these institutions will be rendered redundant within a relatively short period of time. The reason for this is that the competences assigned to the notariat would simply consist in the identification of the contracting parties, the completion of standard contracts, and possibly the information of public authorities. In the medium term, however, it will be possible to completely digitalize these functions. In a pluralistic society with differentiated economic structures and a high level of consumer protection, the notary is generally confronted with individual demands and wishes of the involved parties when he or she draws up drafts of authentic instruments. This means that in the long term, also in the transformation states that develop the systems with a market economy, impartial intermediaries who provide services of legal advice and contractual design will be indispensable. In sustainably successful economies, notaries have essential functions in the field of real estate transfers and investments, and also in the field of the entire company law, including the sale of shares in private limited companies. And notarial authentication is compulsory in these legal areas. As intermediaries between the interests of the contracting parties, as grantor of a legally certain contract design, and as interlocutors for the National Tax Authority, they play a key role within the area of their assigned legal competences. These arguments are often approved by the countries concerned, but unfortunately, corresponding consequences are not drawn. The reason for this is that, apart from the pressure exerted by the World Bank and the other mentioned organizations, these countries often rely on short-term results, inter alia, because of the frequent change of the responsible persons. With regard to the notariat and its not always satisfying competences, these results are regularly tried to be obtained by means of liberalization and digitization. Finally, I would like to comment in detail on several technologies. For technical or economic reasons, most transformation states are not capable to store notarial documents electronically in a secure way. They regularly choose to so-called cloud, the so-called cloud, as a storage location. It is certainly a better opinion or a better option to store paper documents in the cloud than to leave them to an unknown destiny after the termination of the
professional activity, which can end rather abruptly in some countries. But it should be noted that the cloud is not a secure storage place. We can distinguish the following technical processes. In order to enable the storing process, the document has to be electronically encrypted. In the ideal case, encryption complies with the highest security standards existing for the moment. The transmission to the final storage location is done electronically. The transmission path itself is not necessarily safe. Especially the electronic individual transmission stations repeatedly have security gaps. But even if an unauthorized person knows about the security gaps, she is not able to get access to the encrypted document. Still, due to the security gap, an unauthorized person can divert the encrypted document to a separate server. As the encryption and all of the decryption technologies accelerate constantly, the secrecy of the stored document is not ensured. Furthermore, and this is the more important argument, there is a purely physical component. The data centers where the storage places are located often have their seats abroad, for example, in India, China, the USA. It is not possible to ensure that these data centers are not cut off, disconnected, or destroyed because of political changes or natural disasters in these countries. So the Federal Chamber of German notaries decided to build the necessary centers, storing centers themselves. We decided to do it ourselves. Blockchain. Blockchain systems make use of a digital environment which, at least in theory, makes it nearly impossible to manipulate stored data. As a consequence, they promise secure transmission paths without intermediaries being necessary for the process. They are based on digital structures combining elements of cryptography or signature technology with the distribution and the storage of data on different data carriers. Smart contracts, in addition, are based on a similar idea. The concept of smart contracts is to structure in a digitalized business environment transactions like computer programs that control themselves after certain criteria have been checked. These transactions are controlled by decentralized autonomous systems which communicate with each other via the internet. In the media, you can read time and again that property transfers and the corresponding transactions with banks, tax authority and other administrative units, as well as with the land register, could be concluded via smart contracts. Both concepts question the role of the notary in a completely digitized working environment. But, as always the case with innovations that are part of the digital hype cycle, a minimum of rational reflection is necessary in order to assess the appropriateness of such procedures. At the moment, the probability is very low that these technologies can effectively produce the claimed results because they are not able to reflect the economic and psychological context that is the basis of the complexity of the simplest transactions. Until now, demonstrations or studies were only conducted in laboratories with elected and constructed cases of significantly low complexity which do not represent at all the reality of real estate transactions. But apart from a lacking maturity level of these technologies, there are many fundamental problems that question or even refute the assumption that notaries or the administration of public registers could be abolished by these technologies in the foreseeable future.
The necessity to have a data storage system with reliable information in which one must check the reliability of output data. This is how it works in the whole Anglo-American legal sphere. There, the land register and the business register, if they exist at all, only have a very limited informative value. In well-organized civil law systems do not need blockchain-based data storage system. The preference of blockchain systems over public registers and the notary as an intermediary is based on an almost naive misbelief that by means of digitization it is possible to deal with all social problems. There are always a lot of other problems relating to transactions which are not of a technical nature and, as a consequence, cannot be solved by technical problems. I come to an end. Time is over. I shift a little part of my manuscript. The impact of new technologies, digitization in general, blockchain, smart contracts, and also artificial intelligence on our profession and the continued existence of public registers is hardly predictable. But one thing is certain: the human factor cannot be eliminated. On the contrary, especially in Western societies, we are witnessing an increase of individual demands of market participants in response to the increasing complexity of economic reality. The challenges for the state arising from this will not be accommodated by the means of technical procedures. At this point, we need solutions, figuring on a higher level, thus as permanent improvement and clarification of rules and standards accepted by the society, which must be communicated and applied by qualified persons. Until now, the Latin Notariat and public registers have always been capable to adapt perfectly and promptly to social and economic changes in the world. We, the notaries, we will continue to follow this path. Our professional performance profile will continuously be directed towards the needs of a success-oriented market economy, without forgetting that there are humans behind every documented transaction and every legal drafting. Digitization is a necessary process we have to integrate into our professional procedures, but it is only a process. The human factor, the shaping of well-balanced, conflict-free, transparent and sustainable legal conditions will always be the essence of our professional activity. Thank you for your attention. Улсын нотариатын техникийн нийтийн хэлж, олон улсын нотариатын холбооны өдөрцүүлдэг гишүүн, олон улсын нотариатын хамтран ажиллагааны комиссийн дийдвэр бэлж. За манай Ричард Богтай Монгол улсын нотариатын тухайд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл бага асуулт сэдвийн талаар бэлтгэл тавьсанд баярлалаа. За дараагийн илтгэгч хууль зүйн дотоод хэлний сайд энх хоёр Монголын нотариат толгомсон асуудал чиг хандлага. Таны нэмэлт төрч. Юуны өрд олон улсын нотариатын өдөр Монгол улсын нотариатын байгууллага үүсч өгсөн 93 жилийн баярын өдрийг тохиолдуулан хууль зүйн дотоод хэргийн сайдын нэрийн өмнөөс хугацаа чин сэтгэлийн шинжилгээ төшөөлье. Нотариатын байгууллага бол цаг хугацаанд хэмиг зохион байгуулдаг гэдэг нь санаадрын халаалт байна. Яг цагтаа гэсэн байна. Тэгээд би одоо өөрийгөө хоцорсон болов. Сая цагаа зогссон болов гэж хандарсан. Зарай тийм болов байсан байна. Манай улсад өнчийн олон хэлбэрийн тогтолцоо бий болж 1992 онд шинэ үндсэн хууль батлагдсан.
За энтэй зэрэгцээд нотариатын үүрэг хариуцлага тогтолцооны асуудал шин шатаар өөрчлөлтөнд шинжлэгдэх ийм одоо шаардлага гарсан. Инхдээ бид Ром Германы их газрын эрх зүйн тогтолцооны загварыг нутагшуулж чадсан. Анхны алхам зөв байх нь альва бүх асуудалд их чухал байдаг. Хүний хувьд ч гэсэн анхны сэтгэл гэдэг бол ямар ч хүчтэй байдаг. Бидний хувьд шинэ үндсэн хуультайгаа хамт анхны одоо алхмаа зөв хийсэн гэж ингэж үздэг. Өөрөөр хэлбэл бид нотариатын тогтолцооны хувьд зөв институтыг нутагшуулж чадсан гэж үздэг. Үндсүүл батлагдсанаас хойш 20 гаруй одоо 30 жилийн хугацаа болох гэж байна. Энэ хугацаанд цаг үеийн шинжтэй зохицуултуудыг хийж байсныг тооцвол 1997 онд нотариатын тухай хуулийг баталж нотариатын байгууллага үйл ажиллагааны эрх зүйн үндсийг тогтоосон асуудал бол чухал алхам байсан. Нотариатын тогтолцоонд хууль зүйн дотоод хэргийн яам өөрөө бас тодорхой манлайлагч байр суурийг эзэлж ингэж явдаг. Бид тогтолцооны хувьд, үйл ажиллагааны хувьд хөгжлийн нэг шатыг дуусгаад байна гэдэг нь бид өмнөхөө цэглээд цаашаа алхах биш, одоо дараагийн зарчмын шинжтэй үе шат руу орохыг цаг үе нөхцөлдүүлж байна. Ялангуяа энэ оны хавар бүртгэлийн тухай багцуулыг Монгол улсын хуулиас батлаад байна. Уг хууль 2-7 хоногийн дараагаас улс орон даяар хүчин төгөлдөр үйлчилж эхэлнэ. Бүртгэлийн хуульд багцуулд маш олон концепцийн шинжтэй асуудлууд тусгагдсан. Тэдгээр нь хүссэн ч эсвэлсэн ч нотариаттай шууд холбогдож байна. Тэр дотроо бүртгэлийн тогтолцоонд нотариатын гүйцэтгэх үүрэг оролцооны зарим зарчмын шинжтэй асуудлыг бид уг хууль шигтгэж чадсан. Тухайлбал урд нь бүртгэлийн байгууллагад байгаа бидний хэл занснаар 60 терабайт гэх мэдээлэл бүхэлдээ улсын нууц гэсэн ерөнхий байдлаар нэг талын хаалттай нөгөө талыг ямар чухал мэдээллүүд нь ямар төвшөнд нээлттэй вэ гэдэг нь нэм тодорхойгүй байдлаар зохицуулагдаж ирсэн байдаг. Тухайлбал 2017 онд бид судалгаа хийж үзэхэд жилдээ 4 сая хүн лавлгаа авдаг. Түүх машинаас хэд нэг онд 1 сая гаруй лавлгаа мэдээллийг авсан байдаг. Зөвхөн нэг жил 60-аас 80 мянган хүн хуулийн этгээдийн нэр авдаг. Жилд ирэх тусам гадаад паспорт шинээр авах иргэдийн тоо 30-аас 50 мянгаар нэмэгдэж байгаа. Ийм дүн мэдээлэл байгаа юм. Өөрөөр хэлбэл төрд байгаа нотариаттай холбогдсон бүртгэлийн мэдээллийн эрэлт нэн их байна. Иргэд нотариатаар дамжуулаад хаягийн болон газар эдгэрэнгийн бүртгэлийн мэдээллийг шууд авах боломжийг бид бүртгэлийн шинэ хуулиар нээж өгсөн байна. Бүртгэлийн асуудал эрхэлсэн байгууллага хууль заасан үйлчлэгийг иргэдэд цахим хэлбэрээр хүргэх ажлыг хэрэгжүүлж эхэлсэнтэй холбоотой нотариат өөрсдийн гэрчилсэн үйлдлийн мэдээллийг захимаар үүсгэх, мэдээллийн сан байршуулах, бүртгэлийн байгууллагад дамжуулах, иргэдэд лавлгаа өгөх зэрэг олон төрлийн үйлчлэгийг нотариатаар дамжуулж авах ийм одоо боломжийг бид нээж өглөө. Мэдээлэл цаг хугацаа хамаагүйгээр өмнө шуурхай байдлыг алддаг тул энэ бас өнөө цагийн шаардлага бас нийцэхгүй байна. Улсын бүртгэлийн хувьд орон сууц
болон хэсгээр үнэлэх дундын үнэлтийн үйл хөдлөлтийн эрхийг тухайн үйл хөдлөлтийн доорх болон орчны газрын нэг салбарын дугаарт үндэслэн бүртгэх шинэ зохицуулалт суулгав. Үүнтэй холбоотойгоор газрын хуулийг зохицуулан шинжлэх асуудал яг одоо хийгдэж байна. Энэ чиглэлээр засгийн газарт улсын хурлаас үүрэг өгсөн үүрэг өгдөгтөө газар ба газар дээрх үйл хөдлөлтийг нэг объект гэж бүртгэж иргэний хуулийнхаа суур үзэл баримтад нийцүүлэх ёстой гэдэг үүрэг чиглэлийг өгөөд байна. Энэ нь одоо шинээр бүртгэх гэж байгаа, шинээр эзэмших гэж байгаа, шинээр өмчлөх гэж байгаа газар ба үйл хөдлөлтийн бидэнд асуудал бэрхшээл үүсэхгүй. Өнгөрсөн 25 жилийн хугацаанд тусдаа санхүүгийн байдлаар бүртгэж байсан одоо үүссэн бүртгэлүүдийн хувьд үүнийг яаж шийдэх вэ гэдэг асуудал хамгийн тулгымдсан онлын практик ийм одоо асуудал гэж ураад байна. Мэдээж Франц, Герман гэдэг нөлөөдрийн тэнхүү хооронд оролцож байгаа олон улсын улсуудын бүртгэл нотариатын хөгжлийн тэр төвшөнд шууд хүрэхийг хүсэж хууль эрх зүйн орчноо өөрчлөх санаа байвч энэ нь бас хязгаарлагдмал байна. Гэхдээ тэр чиг хандлагыг бид зөв гэж үзэж байгаа учраас тэрлүү түлхсэн, тэрлүү хүссэн, тэрлүү зорьсон алхмуудыг алхмаар хийж байна. Энэ чиглэлд хийсэн нэг алхам сая хэлсэн сэтгэлийн багцуул. Нотариат өөрөө асуудлыг шүүхээр хэрэг маргаан болгохын тулд өөрчлөн баримтчийн тодорхой байдлыг хангаж өгдөг. Энэ ч утгаараа жишгийн хэрэгцээ нотариатын үгийг хувийн итгэл гүйцэтгэдэг учраас энэ талаар шүүхийн маргаан газрын тогтолцоотой улсуудын маргаанаас илүү их байдлыг нэм ойлгомжтой. Үндсэндээ гэрээ байгуулах, өмч шилжүүлэх, хилцлийн зардал нь үр дүнтэй бөгөөд зохистой байдаг. Өмчлөх эрхийн баталгаа сайтай буюу хилцлүүдийг бүртгэлийн уялдаа холбоо үнэн зөв байдаг. Сайтай байдаг. Ийм улсад хөрөнгө оруулалт, эдийн засгийн хүчил, иргэдийн хувийн эрхүүд найдвартай баталгаатай гартай байна. Миний би энэ Франц, Герман улсад ажиллахдаа нотариатын баримт бичиг гэрчилж байгаа байдлыг биеэр бичсэн. Үндээр харсан. Иргэдэд хэрхэн чирэгдэлгүй байх, ингэхдээ мэдээллийн аюулгүй байдал, үнэн зөв байдлыг яаж шунтах вэ гэдэг асуудал олон талын учир шалтгаан зохицуулалтаар хийгдэж байна. Нотариат зөвхөн талуудын хувийн байдлыг тогтооход хязгаарлагдахгүй, хилцлийн эрх зүйн удаан байдлаар хууль зүйн зөвлөгөө, мэдээлэл анхааруулах үндсэн чиг үүрэгтэй. Манай улсын хувьд энэ асуудал дээр улам илүү анхаарах, өөрөөр хэлбэл ганцхан тоожуулж биш, зөвлөгөө өгч тэр байдалд нотариат шиг ажлын ачааллын хөвчтөр, зохион байгуулалтын хөвчтөр, арга зүйн хөвчтөр чиглүүлэх, тэрлүү түлхэх чиглэлийн өөрчлөлтүүдийг хийх шаардлага байна. Нотариатын хариуцлага алдснаас бусдад учруулсан хохирлыг улс орнууд заавал даатгах, баталгаад санах зэрэг хэрэгслээр нөхөн төрж байна. Бид ч бас нотариатын хариуцлага, нотариат тавьж шаарддаг өндөрлөх талаар хуулийн төсөлдөө оруулахаар судалж байна. Яг энэ өдрүүдэд хууль зүйн дотоод хэргийн яамнаас нотариатын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бэлтгэж дуусан хилцүүлэгт оруулж манай засгийн газрын хуралдаанаас ойрын өдрүүдэд хилцүүлэх гэж байна. Уг өөрчлөлт
парламентын энэ намрын чуулганаар хэлцэж батлагдана гэдэгт бас итгэлтэй байна. Чиг хамтлагын хувьд сүүлийн жилүүдэд сая бас илтгэж хэлж байна. Блокчейн, хэмэл оюун ухаан, ухаалаг гэрээ, дижитал мэдээлэл ганц манай улс гэлтгүй дэлхийн нийтээр тулгамдсан харилцан адилгүй зарчмын гэж хэлж болохгүй өөр байр суурь яригдж байгаа ийм үед бас бид оршиж байна. Компани бүртгэл, газрын бүртгэл, үйл хөдлөлийн бүртгэлүүд мөн харилцан адилгүй байдлаар асуудлууд бас яригдж байна. Бидний одоо харж байгаагаар зарим мэдээлэл авалгаа саяны хэлсэн блокчейн технологиг нэвтрүүлэх боломжийг бид бас үүсгэж болохгүй байна. Зарим дотроо хуулийн этгээд газар ба үйл хөдлөлийн бүртгэлийн мэдээлэл бид бас илүү нухацтай сая одоо итгэгчийн хэлж бас хамуулж болгоомжлуулж байгаа тэр үндэслэл зарчмуудыг бас хангацж алхамаар энэ технологиг бүртгэл ба батлаатын тогтолцоонд төлөх шаардлагатай ухаа гэж хэлж үзэж байгаа. Үйл хөдлөлийн хилцэн мэдээж хуульч мэрэгжлийн нарийн мэрэгжлийн өндөр түвшний мэдлэг мэрэгшил туршлагыг шаарддаг. Түүнээс гадна өнөө цагт санхүүгийн бизнесийн олон талын мэдлэг мэдээлэлтэй байхыг бас шаардж байна. Өөрөөр хэлбэл энэ бол өөр төмөн байсан хуульч, санхүүч, эдийн засаг гэсэн тусдаа мэргэшил гэдэг ойлголт байна. Энэ цогцоороо нэг бие, нэг хүн энэ чиглэлийн мэдлэг мэдээллийг өөртөө зохицуулж байж сайн мэргэжилдэг, сайн бүртгэгч, сайн зурчлагч, сайн нотариат байх тэр нөхцөл байдал руу биднийг цаг үе шахаж байна. Нотариатын үйл ажиллагааг цахимжуулах болон хөтөлийн байгууллагаас мэдээлэл авахчийн хувьд эрх зүйн мэдлэг чадвартай итгэлтэй ахуйц нотариатчаар үйлчлүүлэх үйлчлэгчийн эрх ашиг хамгаалах үүднээс нотариатын тойрог түүнийг нийслэл аймагт нэг тойрог байхаар томсхон зүйтэй гэж хуулийн төсөлд тусгай байна. Өөрөөр хэлбэл энэ бол тодорхой хэмжээгээр зах зээлийн өрсөлдөөний зарчим мөн нотариатын тогтолцоо оруулах чиглэл хийж байгаа алхам гэж ойлгож байна. Бид үйлчлүүлэгчид тодорхой нэгэн нотариатыг нутаг дэвсгэрийн харьяалаар тодорхойш илүү сайн, илүү туршлагатай, илүү ойр, илүү хөнгөн шуурхай үйлчилж байгаа. Тэр нотариат зах зээлийнхаа зам усны дагуу үйл ажиллагаагаа явуулах, бүржих тэр боломжийг бид төлөх болно. Нотариатын хуулийн тухай хуулийг албан ёсны хэлцүүлэгт оруулж байгаа яг энэ агшинд энэ удаагийн олон улсын эрдэм шинжилгээний хурал болж байгаа нэн чухал мөн бидний хувьд энэ хурлын үр дүнд гарах зөвлөмж илтгэл материалуудыг нэг зөвлөлтөөр хүлээж авч болно. Эрх зүйн шинжилгээний энэ асуудал бид Монгол улсын нотариат дангаараа урагшаахгүй. Сая хэлсэнчлэн анх бидэнтэй хамт цугуулсан журмын нөхцөлөөр түнш улс орнуудтайгаа нотариатын ахмуудтайгаа бид хамтдаа алхах болно. Үүний нэг бичиж байгаа хэлбэр гэсэн энэ удаагийн эрдэм шинжилгээний
болж байна. Тийм учраас энэхүү хуралд цаг зав гарган бас холоос зорж оролцож тусгайхан илтгэл хэлцүүлж бид бүгдээ санал зөвлөмж туршдаа аваадсаж байгаа. Эрхэм нөлтөдөө дахин талархтаа илэрхийлье. Бага илтгэл тавьж байгаа нийт эрдэмтэн судлаачдад болон хурлын үйл ажиллагаанд амжилт хүсье. Баярлалаа. За Монголын нотариат тулгамцаа асуултыг хандаас илүү илтгэж, за өөрсдөө дотоод ирэх дийцээд энэ баярлалаа. За дараагийн итгэгчийн үнэрт урьж байна. За энэ хөрөнгөний бүртгэл нотариатын урилдаа холбоо хууль тогтоомжийн зохицуулт нотариат зуурчлагч болсон сэдэвт улсын бүртгэлийн газрын гарал бацуултыг урьж байна. За таавал өнөөдрийн нэгүргээ түрүүний Монгол улсын байгууллага урьж өгсөн энэ 3 жилийн баярыг таавал. За өнөөдөр медиа хэлхийд бол бидний улсын бүртгэл хуулийн зохицуул дотоодын үйлдэл холбоо сэдвүүдийг явахаар хамгаан бэлтгэлээ. За хэлхийдийн агуулмаар үстэй 3 агуулгаар агуулсан. Нэгдүгээр нь эдэмгийн улсын бүртгэл, хоёрт нь эдэмгийн улсын бүртгэлийн хормыг шийдсэн аймаг, гуравт нь нотариатын үйлдэл, нотариатын үүрэг гэсэн сэдвээр хэлхийд явахаар хэлбэ. За эдэмгийн улсын бүртгэлийг ярьж байхдаа холбоотойгоор энэ тухайн байгууллагын түүхийг бол ярих зүйтэй байх гэж бодож байна. За 1992 онд Монгол улсын улсын батлагдаж өмчийн олон хэлбэрийг бид хүлээн зөвшөөрсөн. Үүнтэй холбоотойгоор улсын хурлаас 1997 оны 1-р сард үйлчлэлийн хэргийн бүртгэлийн тухай хуулийг гаргасан байна. За 1997 оны 2-р сард засгийн газрын 42-р тогтоолоор хууль судлалын яамшаа засгийн газрын хөгжүүлэх чанар зөв үйлчлэлийн бүртгэлийн газар маань байгуулагдсан юм аа. Байгууллага улсын хэмжээнд 8 бүртгэгчтэй сум орнуудад нэг бүртгэгчтэй цэцгэн байгаа гэсэн өнөөдөр юм байлаа. Улсын бүртгэл улсын хэмжээнд 182 улсын бүртгэгчтэй үйл ажиллагаагаа явуулж байна. За улсын бүртгэлийн байгууллагын цэцгэн байгуулалтыг холбоотойгоор чиглэлүүд нь дагаад бол бүртгэж ирсэн байгаа. Өөрөөр хэлбэл энэ үйлчлэлийн бүртгэлийн газар байгуулагдсанаа зориулж байгаа. 2003 онд газар ялцаатай 600 газар дотор үйлчлэлийн бүртгэлийн алба болон үйл ажиллагаа явуулсан. За мөн 2009 онд улсын бүртгэлийн ерөнхий газрыг байгуулсан байгаа. Энэ дээр улсын бүртгэлийн газар нэгний бүртгэлийн улсын төв улсын бүртгэлийн газраас хуулийн хэлтийн бүртгэлийн газар гэсэн 3 газрыг нэгтгэж улсын бүртгэлийн газрыг байгуулсан. За 2015 онд бол улсын бүртгэлийн статистикийн газрыг онцгой байгуулсан. Түүний дараа 2014 онд хоёрын улсын бүртгэлийн газрыг бас урьдчилж байгуулсан. За 2018 онд шийдсэн бүтэцгэн байгуулалтаар улсын бүртгэлийн газар бол одоогийн ажиллаж байгаа бүтэцгэн байгуулалтууд бол орон ажиллаж байна. За 2018 оны 7 сарын 30-ны өдрийн
А131-р тогтоолоор эдрэмгийн бүртгэлийн газрын чиг үүргийг бол тогтоож өгсөн. За үндсэндээ энэ дээр гүйцэтгэх бодлогын өөрчлөлтийн хөтөлбөр дээр бол үндсэндээ 9 чиг үүрэг байвал бүртгэлийн газрыг бол зохион байгуулсан. Нэгд нь эдрэмгийн улсын бүртгэлийн хууль тогтоомжийг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулах ийм чиг үүрэг. Хоёрт нь эдрэмгийн улсын бүртгэлийн хууль тогтоомж холбогдох журмын дагуу улсын бүртгэх болон улсын бүртгэхийн үйл ажиллагааг иргэн өөрийн төлөв үзүүлж үйл ажиллагааг нэгдсэн арга зүйгээр хангах ийм чиг үүргийг зунсан. За гуравт нь мэдээлэл нийлүүлэх талаар эрхлэлтэй холбоотой сургалтыг зохион байгуулах ийм чиг үүргийг бол дэмжүүлсэн ба энэ бол хууль бацлагтай холбоотой гарч байгаа шинэ чиг үүрэг. За дөрөвт чиг үүргийн өмнөд хууль заасан шаардлага хангасан өсөлт ганцхан нотариустай мэдээлэл нийлүүлэх гэрээ байгуулах гэрээний бэлэн хэн тавыг чиг үүргийг бас зөвхөн өгсөн байгаа. Энэ бол бас хууль тогтоомж гарсан холбоотой нотариусын байгууллагатай хамтран ажиллах хэрэгжүүлэх бас нэг чиг үүрэг юм аа. За тав дахь чиг үүрэг нь зөвхөн хөдөлгөөс гадна хөдөлгөөний эдийн засгийн барьцааны мэдээллийг захин мэдээллийн санд бүртгэж бүртгэл дугаарах, бүртгэл нэмэлт өөрчлөлт оруулах, бүртгэлийн хугацааг сонгох, бүртгэлийг туслах болон давлгаа олох гэсэн юм чиг үүргийг бол хэрэгжүүлж хийж байгаа. Бид 2018 оны 3 сараас үйлдвэрлэлийн барьцааны мэдээллийг бүртгэх хуулийг бол хэрэгжилтийг хангах хэлсэн. Энэ мэдээллийн бүртгэл мөрөндсөн онлайнаар бүртгэл одоогоор бол хэрэгжээд бол жил 3 сарын хугацаа явж байна. Энэ бол бүртгэлийн байгууллагуудын хөрөнгө системийг бүтэн байлгах, улсын хэмжээнд нэгдсэн мэдээлэл хангах зүйлийг хийж байгаа. Энэ нь захимаар явж байгаа бүртгэлүүд байгаа. За 6 дахь чиг үүрэг нь эдрэмгийн улсын бүртгэлийн мэдээлэл улсын хэмжээнд нэгдэх байх юм чиг үүргийг бол хэрэгжүүлж явуулдаг. Энэ бол хуучин байсан чиг үүрэг. За эдрэмгийн бодоод чиг үүрэг бол эдрэмгийн захин бүртгэлийн ажлыг үе шатаагаар зохион байгуулах энэ чиг үүргийг бол бас мөн хэрэгжүүлж ирсэн. Үүнтэй холбоотойгоор би улсын бүртгэлийн ерөнхий газрын эдрэмгийн бүртгэлийн газрын бүртгэл мэдээллийн сангийн дараалалч хэлцүүлээ гэж байна. За бид энэ хамжуулалтын ажлыг үе шатаагаар хэрэгжүүлж эхэлсэн. 2008-аас 12 оны хугацаанд хөрөнгөний эрхийн төслөөр Мянган сарилтын сангийн хөрөнгөний эрхийн төслөөр Улаанбаатар хотын 5 төвөрөг орон нутгийн 8 аймгийг бол бид байгаа хоёрынхаа цаасан хоёрыг захин хэлбэрч хэмжүүлж захимжуулалтын ажлыг бол биш тагаа эхлүүлсэн. Үүний дараа 14-өөс 16 оны хүртэл дотоодын хөрөнгө оруулалтын санхүүжилтээр 2 аймаг өмнөгөө Баян буюу үлдсэн 4 үүргээ бол цаасан хэрэг захин хэлбэрч хэмжүүлсэн. За дараагийн үе шатаа бол 2014-аас 18 онд бол ухаалаг засаг төслийн хүрээнд санхүүжилтээр бид улсын бүртгэлийн үйл ажиллагаанд улсын бүртгэлийн мэдээлэлд санхүү хэмжээгүй байсан үлдсэн 10 аймаг захимжуулалт хийж дуусгасан. Ингээд 2018 оны 4-р сард Монгол улсын хэмжээнд улсын бүртгэлийн захин мэдээллийн сан нэгдсэн сантаа болсон. За энэ сантаа бид бас бол зөвхөн текст хэлбэрээр буюу PDF файлаар мэдээллүүдийг бол оруулж өгсөн. Одоо энэ төрлийн улсын бүртгэлтэй холбоотой бүх мэдээллийг хаанаас авах боломжтой бүрдсэн. Энэ мэдээллийн сан маань 20 терабайт мэдээлэл багтсан байгаа. Энэ текст хэлбэрээр PDF файлаар 6 файлаар бүх мэдээлэлүүд орсон. Энэ дэс Улаанбаатар хотоос дорн толгой бүртгэлтэй холбоотой бүх хөрөнгөний мэдээллийг харж болно. Дорн таймаас Улаанбаатар холбоотой бүх хөрөнгөний мэдээллийг харж болохоор хэмжүүлэлт ажлыг бол энэ чиглэлийг хэрэгжүүлэх уншдаа хэрэгжүүлэх дуусгасан. Амьд улсын хэмжээнд бол нэгдсэн дахин мэдээллийн сан бол бий болсон. За 8 дахь чиглэлд иргэн хөрөнгө идэвхтэй өргөл ломлын хугацаанд хян шийдвэрлэх чиглэл энэ бол гол юмсэн чиглэлээр энэ чиглэлээр хэрэгжүүлээд явж байгаа. 9 дахь чиглэлд бол хууль заасан бусад чиглэлийг бол хэрэгжүүлж явж байна. За эдрэмгийн бүртгэлийг зэрэг одоо эдрэмгийн эрхийн бүртгэл маань ямар хууль хэрэгцээнд товцоолж ирсэн бэ гэдгийг хэлээ. За 1990 онд үйлчлэх эдрэмгийн бүртгэлийн хууль гарч үйлчлэгийн бүртгэлийн бүртгэж эхэлсэн. 2003 онд эдрэмгийн өмчлөх
түүнтэй холбоотой эд төрөнгийн бусад эрхийн бүртгэлийн тухай хууль 2003 оноос бүртгэж эхэлсэн. За 3-т нь уран бүртгэлийн байгууллага нэгдсээр 2009 онд улсын бүртгэлийн ерөнхий хууль батлагдсан. За та бүхэн мэдж байгаа сайн маань хамгийн чухал улсын бүртгэлийн багцууд буюу эд төрөнгийн эрхийн бүртгэлийн шинжилсэн найр үндэс батлагдаж одоо 11 сарын 1-ээс бүртгэхээр бол бэлэн болоод байна. Хууль эрх зүйн орчны хамтад үзлээ 3 дахь удаагийн хуулийн дээр явж байна. За хуулийн эд төрөнгийн эрхийн бүртгэл гэдэг нь юу гэдэг гэдгийг бол таагүй танилцуулъя. Өмчийн хэлбэр өмчлөгчийн эдгэрийн яриад харилцагуугаар Монгол улсын нутаг дэвсгэж байгаа эд төрөнгийн эрх үүсэх өөрчлөгдөх дуусгаар болохоор одоо хууль заасан бүртгэлийн үйл ажиллагаа эд төрөнгийн эрхийн бүртгэл гэж бол томьёолт юм байна. За түүнийхээ бүртгэлүүд бол дараах зүйлүүдтэй байна. Улсын бүртгэлийн эрхийн хуулийн 8 дугаар заасан эд төрөнгийн эрхийн бүртгэлийг бол үнэндээ 9 төрөлтэй болохоор дараах хуулжсан байгаа. Нэгт нь эд төрөнгийн өмчлөлийн, хоёрт нь усны газар дээр байлга байгууллагын барих эрхийн, гуравт нь сэдэвтийн, дөрөвт нь ипотекийн болон барьцааны, тавт нь сүрүүхтийн, зургаалт нь түрээсийн, долоорт нь усан замын тэмдэг хэрэгсэл агаарын хэмжээний хөлгийн санхүүгийн төрөл лизингийн эрхийн, найнт нь батлан даалтын, ёст нь газар эзэмших ашиглах эрхийн гэсэн 9 төрөлтэй бүртгэл хийхээр болж өгсөн. Одоо бидний мөрдөж байгаа хуулийн дээр үндсэндээ 10 төрөл байгаа. Үүнээр 9 дорсын газар ашиглах эзэмшихийн бүртгэлийг бус тусдаа нэг болгож өгсөн. Шинээр нэмж орсон төрөл бол 7 дугаар төрөл буюу усан замын тэмдэг хэрэгсэл агаарын хэмжээний санхүүгийн төрөлсийн эрх бол энэ шинэ бүртгэлээр бол нэмж орж ирсэн. Зүйлээ. За бид мэдээлэл нийлүүлэлттэй холбоотой суулгад өнөөдөр хүндээ ярьж байгаа. Үүндээ бол улсын бүртгэлийн ерөнхий хуулийн 12 дугаар зүйлд улсын бүртгэлийн байгууллагаас олох мэдээлэл бол нээлттэй, хаалттай, хязгаартай байхаар болж өгсөн байна. За улсын бүртгэлийн ерөнхий хуулийн 12-д бол улсын бүртгэлийн мэдээллийн цан дараах мэдээлэл нээлттэй байхаар бол энэ дээр хуулийн зохицуултыг үйлчилсэн. За 12-ийн 2-ын 4-д төрийн албаны нууц хамааруулсанаас бусад үйл хөдлөлт газрын байршил, хэл заг, халбай, эзэлхүүн, тоо хэмжээ, зориулал, төлөв байдал, нэгэлтийн цэг, эд төрөнгийн эрхийн бүртгэлийн төрөл, тусгай тэмдэглэл, ийм мэдээллүүд улсын бүртгэлийн ерөнхий хуулинд бол мэдээлэл нээлттэй байхаар хуульчлагдсан байна. За улсын бүртгэлийн ерөнхий хуулийн 12-ын 3-д ямар мэдээлэл алтай байх вэ гэдгээр бол бас хуульчилж өгсөн байна. Энд бол үйлдвэрлэх хөрөнгөтэй холбоотой төрийн нөөц хамгаалалт төлөвлөгөөний мэдээлэл бол үндсэндээ нууц ухаар хуульчилсан байна. За ингээд дээр явцгаар нийт даалгавар хоёр мэдээлэл бол ойлгомжтой болоод байна. Тэгэхээр улсын бүртгэлийн хууль зааснаар өмчлөгчийн зөвшөөрлөөр буюу хязгаартайгаар нотариочоор дамжуулан авах мэдээллийг бол хуульчилж өгсөн байна. За ямар мэдээлэл хязгаартайгаар нотариочоор дамжуулан авах бай гэдгийг бол хуулийн 12-ийн 7-д дорд өрсөн мэдээллийг дараах зорилгоор энэ хуулийн 12-ийн 6-д заасны дагуу ашиглахаар авч болно гэж заасан байна. Энэ дээр бол 12-ийн 7-гийн нэрд нэгт үйлчлүүлэгчийн эрх ашиг, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах зорилгоор газрын өмчлөгч, ашиглагч, эзэмшигчийн нэр, үйл хөдлөлтийн өмчлөгчийн нэр гэсэн мэдээлэл бол заагаар авч болно. За 12-ийн 7-гийн хувьд үйл хөдлөлтийн эрх ашиг, хууль ёсны ашиг сонирхлыг хүндсний улмаас иргэний хэргийг шүүх явдлууд гомдол ихэнх газруудаар хаягийн мэдээллийг бол дотоодоор дамжуулан авч болохоор болж өгсөн байна. За улсын бүртгэлийн хуулийн эд төрөнгийн эрхийн бүртгэлийн хууль орсон бас нэг зохицуултыг хэлтүүдийг айлтгуулсан талаар ярив. Нэгд нь улсын Монгол улсын нөтөд дэвсгэж байгаа эд төрөнгийн өмчлөлийн хэлбэрийг харгалзуугаар бүрдэх шинэ заалт орсон. Хоёрт нь төрийн өмчлөлийн улсын бүртгэл бүрдэх заалт байгаа. Мөн Монгол улсын нөтөд дэвсгэж байгаа эд төрөнгийн эрхийг өмчлөлийн хариалт харгалзуугаар бүртгэхээр оруулж өгсөн байгаа. Урдын өчигдөр мөрөж байгаа хуулийн дээр бол улсын бүртгэлийн ерөнхий хуулиндаа төрийн өмчийг бүртгэхээр зохицуулсан заалттай байсан боловч эд төрөнгийн эрхийн бүртгэлийн хуулин дээр бол төрийн өмчийг
хоригдсан заалтаа гэсэн хуулийн зөрчилүүдийг энэ хуулиар арилгаж орчуулж өгсөн. За энэ хуулийн гол амин сүнс болох энэ хуулийн суур үзэл баримтад нийцүүлэн газрыг дээр барилга байгуулалтын хамт нэг иж бүтлээр бүрдэх хуулийн зохицуултыг болон уулзж өгсөн ба энэ хуулийн арилгаадууд газар болон дээр барилга байгуулалт нэг иж бүтлээр бүрдэхээр болчихсон. За мөн орон сууцсан болон эсрэг өмсөх дундын үндэсний хөдөлгөөн хөрөнгөний тухайн хөдөлгөөн хөрөнгөний дорх орчны газар нэг талбарт үндэслэн бүрдэхээр болж өгсөн байна. Энэ бол бас онцлог зохицуултууд. За дараагийн нэг хуулинд орсон шинжлэх заалт бол орон сууц худалдаа авсан эмэгтэй хэрхшгийг хамгаалах зорилгоор улсын бүртгэд худалдаа авах хэрхшгийг хамгаалах зорилгоор улсын бүртгэд өсөлт эмэгтэй хэрхэх заалтыг бол хэмж оруулсан. Энэ амьдралтай тохиолдог одоо гардаг гэнэ асуудал байгаа. Одоо жишээ нь хаан байж байгаа хэвчээ хаан компани бүртгэл хийхэд үргэлжлэн санхүүжилт авах байсан зэрэг энэ дараа нь захиалгын хэсгийг хашиг хүндэгдэх байсан дээр бол энэ заалт бол байх бас нэг нь бол журам дэсэн заалыг биднээс бол хуулинд оруулж болчих гэсэн энэ шинжлэх заалтууд болсон байгаа. За хуулийн дараагийн нэг заалт бол хөдөлгөөний улсын бүртгэл тусах үнэ тодорхой аргачлалыг бол тодорхой тусгаж өгсөн байгаа. Ууч ингээд улсын хөдөлгөөний үнийг тодорхойлолтоо өмчлөгчийн гаргасан тодорхойлсон үнээр бол тодорхойж бүртгэгддэг байсан. Энэ удаагийн хуульд бол дараах тестайлаар үнийг бол тусахаар бол болж өгсөн. За 9-1-ний газар бус хөлтөний төрөнийг үнэлэхэд анх удаа эрхийн улсын бүртгэл бүртгэхэд тухайн хөрөнгөний захиалгын дээрээ заасан үнэ. Захиалгын дээрээ заасан үнэ байхгүй бол батлагдсан төсөв бүртгэхийн үнэ. За хоёрт нь газар өмчлөгийг анх удаа эрхийн улсын бүртгэл бүртгэхэд эрхийн улсын эрх бүхий байгууллагаас тогтоосон суурь нь байхгүй бол өмчлөгчийн мэдүүлсэн зах зээлийн үнээр. За гуравт нь өмчлөх эрх болон зүйнтэй холбоотой мэдрэмжийн бусад их шийдвэрлэн бүрдэх тохиолдолд гэрээ эзэслийн үнэ эсвэл шийдвэр туссан үнийн тусгаар үйлдвэрлэсэн байгаа. За үнийн талаар өөрчлөлт оруулсыг бүртгэхэд үнэлгээний эрхийг эрх бүхий байгууллагуудаар үнэлгээ хийх заалтыг бол оруулсан. Энэ нотариатын байгууллагууд нь хувийн хэмжээгээр харилцааг нэмж үнэлгээний компаниудыг бол үнэлгээ хийх явдлыг бол боломжуудыг бол нээж өгсөн. За дараагийн нэг тогтоотон хуулийн шинээр байсан ба улсын бүртгэлийн хариуцлагыг даах асуудал энэ бол хуулийн байхгүй байсан шийд тогтоотод энэ бол бусад улсууд дэлхийн жишгт нэгжүүлийн заалтыг бол оруулж ирсэн улсын бүртгэгч мэргэжлийн алдаар гаргасан бүртгэлээ буруу хийсний улмаас өмчлөгч эзэмших ашиглагч болон бусдад эрх эзэмшигчид хохирол учруулсан эрх бүхий байгууллагаар тогтоосон тохиолдолд хохирлын нөхөд төлөвлөлт зорилгоор хариуцлага даатгуулна гэсэн ийм заалтыг бол шинээр орж ирсэн. Энэ бол шинэлэг заалт байгаа. За улсын бүртгэлийн эдэмгийн эрхийн бүртгэлийн батлагснаар дараах шалтгаануудтай энэ дээр бол эрхийн улсын бүртгэлийн эрхэм хэлбэрээр мэдүүлэх гарах боломжууд бол бүртгэж байгаа. За улсын бүртгэлийн үйл ажиллагаа товрын хэсгийн оролцоо тэмдэн. За эзэнгүй үйлдвэрлэлийн дүнгийг олж авснаар одоо урьдчилан тэмдэглэл хийснээр хүндлэх шимт таажих боломжид нэгдэн. Мөн газар эзэмших ашиглахыг улсын бүртгэл газар ялгаар дамжуулан эрхийн улсын бүртгэхээр ийм болвол ач холбогдлууд байгаа. За дөрөв дэх ач холбогдлын хувьд бол газар ашиглах эзэмшихийг эрхийн улсын бүртгэхээр захимаар бүртгэхээр болчихсон байгаа. Гурав нь газрын албан дээр ашиглах эзэмшихийг бүртгэх гэж иргэн хуулийг бүртгэл авсан дараа эрхийн улсын бүртгэлийн газрыг эрхийн улсын бүртгэгдэх байсныг бид хуулинд оруулж газрын албан дээрээс үнэлэх эзэмшихийг ашиглах эзэмшихийн хэлхийг авахдаа эрхийн улсын бүртгэлийн дугаардаа нэг бүртгэгдээ шууд бүртгэл нь хоёр газар ч бөгөөд нэг газараар очиж авдаг болохоор болжиж оруулж өгсөн байна. За гуравт нь нотариаттай мэдээлэл нийлүүлэх
Нийгэмд одоо нотариат үүргийн талаар бол үнэндээ бодгийн төсөлд бол хуулинд бол тусгаж өгсөн байна. Энэ бол өрийн захиргааны эрхгүй байгуул, өрийн захиргааны нотариат улсын бүртгэлийн асуудал хэрэг өрийн захиргааны байгууллага ирээ хийсний үндсэндээ үйл хөдлөмөрийн эрхийг улсын бүртгэл дараах үйл ажиллагааг эхэлнэ гэж үйлчилсэн. Энэ дэр нэгдэн мэдүүлэг гаргаж улсын бүртгэлийн байгууллага гаргасан мэдүүлэг холбоот бичиг баримтын хуулийн шаардлага хангуулан мэдүүлэг гаргаж өсөлтөөр улсын бүртгэлийн байгууллагын мэдээллийн санд илгээх буюу зуучлах, бүртгэл зуучлах үйл ажиллагааг эхлэхээр мөн тусгасан байгаа. Хоёрт нь мэдүүлэг илгээх, бүртгэл зуучлагад үзүүлэх шаардлагатай мэдээллийг улсын бүртгэлийн захин мэдээллийн сангаас авч хууль болон гэрийн заасан хүрээнд ашиглахаар мөн зохицуулсан байгаа. За одоогоор улсын бүртгэлийн байгууллагаас эсвэл ийм хэлбэрээр мэдээлэл явуулахаар төсөөлж байна. Үндсэн даалгавар бүгдээр байгаа энэ дундын мэдээллийн сан байна бол манай үндсэндээ улсын бүртгэлийн мэдээллийн сан гэсэн. Нотариатын байгууллагаас үндсэн даалгавар мэдээлэл явуулна. Улсын бүртгэлийн байгууллагаас дундын мэдээллийн санаас мэдээлэл бүртгэлийг хийн. Шаардлагатай дундын мэдээллээс харах хэрэгэлцээр бодох юмнуудыг айлах шаардлагатай дундын мэдээллийн санаас мэдээлэл яваад бүртгэлийг хийхээр бол одоо төслүүдээр хийгээд явж байна. Энэ дээр бас нотариатын ажлын хэсгийн хүнтэй бол уулзсан бид нотариатынхаа захимаар мэдээлэл солилцох ямар програм хийж байгаа талаар бол ярилцаад ихний эзэн цаануудаа бол солилцоод явж байгаа. За нотариач мэдээлэл гаргах үйлчилгээ үзүүлэхдээ гаргасан мэдээллийн бүрдэлт баримт жижиг үнэн зүйл батлаа хангаж түүнээс гарах үр дагаврыг хариуцлага үзүүл уулзсан байгаа. Нотариат мэдээлэл хэлсэн байна. За мөн засгийн газрын гишүүн буюу хуулийн сайдын баталгаар хуулинд тусгасан журам байгаа. Энэ үйл ажиллагаа нотариат үйл ажиллагааны журам буюу нотариат мэдээллийн сан ашиглалтын төлбөрийн хэмжээг бол хуулийн зүйн сайд баталгаар бол өгсөн байгаа. Энэ дээр хуулийн ажлын хэсэг гарсан ажлын хэсгийн саналууд бол явж байгаа. Үндсэндээ гэрээнийхээ загвар мэдээллийн төлөвлөгч журам хөгжлөний мэдээллийн сан ашиглалтын үйлчлэгийн хэмжээнд дээр бол нэгдсэн шийдвэрээр хуулиар хэвлүүлээд явна гэж ажлын хэсгийн уулзалтууд бол явж байгаа. За нотариат ямар шаардлагыг биелүүлсэн тохиолдолд энэ үйлчлэгийг явуулах юм бэ гэвэл нотариат тавьдаг шаардлагуудыг бол мөн хуулж өгсөн. За үйл ажиллагаа явуулах ажлын байр техник хэрэгсэл програм хамгаалсан байх ийм шаардлагыг бол явж байгаа юм байна. За хэвийн баримт стандартын шаардлагын дагуу хадгалах нөхцөлийг бүрдүүлсэн байна. Орхон үйлчлэгчийн хуулиар хамгаалагдсан нууцыг хадгалах мэдээллийн аюулгүй байдлыг хангах нөхцөлийг бүрдүүлсэн байна. Тавд нь үйл ажиллагаанд ашиглах гарын авлага, аргачлал, арга зүйгээр хангагдсан байна. За мөн зургаад нь улсын бүртгэлийн байгууллага зохион байгуулж одоо сургалтанд хамрагдсан байж нотариачтай энэ шаардлагыг биелүүлсэн нотариач улсын бүртгэлийн байгууллагад гэрээж мэдээллийг зөв зуршлах үйлчлэгээр явуулах хэрэгтэй болох юм байна. За улсын бүртгэлийн асуудлын төрийн захиргааны байгууллагаас энэ хуулийн 34-ийн заасан шаардлагыг хангасан хүсэл гарсан нотариачтай мэдээллийг биелүүлэх гэрээг байгуулна. Дээр тавьсан мэдээллийг шаардлагыг хангасан нотариачтай гэрээг бол байгуулна. Гэрээ байгууллагад гэрээндээ ямар заалтуудыг тусгаж өгөх вэ гэдгийг бол бас мөн хуульчилсан байна. За нэгдүгээр нь улсын бүртгэлийн захин мэдээллийн суулгаас мэдээлэл авах, ашиглах, түүний аюулгүй байдал найдвартай ажиллагаа хангах үйл ажиллагааны журам. Хоёрт нь талуудын эрх үүрэг. Гуравт нь улсын бүртгэлийн мэдээлэл ашиглалтын төлбөр. Дөрөвт нь мэдээлэл нийлүүлэх, мэдээлэл авах үйл ажиллагааны журам, төсвөр бусдад зурсан хохирлыг шийдвэрлэх журам. Гэрээний хугацаа гэрээ дуусгах болох бусад төгсөл гэсэн ийм нөхцөлөөр гэрээ дуусгах хүслийг зааж өгсөн байна. За хэдэн бүртгэлийн тухай хуулийн 35% мэдээлэл авах зэрэг захин мэдээллийн санд нэвтрэх мэдээллийн хүрээ хязгаар түүнтэй холбоотой эрх үүсэх харилцааг бол зохицуулахаар бол хуульчилсан байгаа. Эхийн бүртгэлийн эрхийн улсын бүртгэлийн мэдээлэл авсан нотариач уг мэдээллийг хууль болон гэрээний заасан зорилгоор ашиглах, бөгөөд эрх хуулийн ясны ашиг сонирхол нь хохирол учруулах байдлаар ашиглах буюу бусдад дамжуулахыг хориглохоор уулзсан зааж өгсөн байна.
За ингээд та бүхэн анхаарал хандуулсан баярлалаа. Уялдаа холбоогоо дотор нэг авцуу материал зурслагч болох нь сэдвэр улсын бүртгэлийн ерөнхий газрын нийт хөрөнгөний ихэнх улсын бүртгэлийн газрын дараах Батбат хэлээр баярлалаа. За ингээд хөрөнгөний дагуу зурнаа ингээд уран үндэсний хэлбэрж бол хэлээр баярлалаа. За одоо дараагийн шатыг хэлцүүлэхээр шатандаа шилжиж за манай хөлбөрөөр яг цагийн хуваарь гадаа явж байна. За ингээд за манай панелист улсын дэд шүүхний шүүгч хуучин дотоод яамны нотариатын мэргэжлийн хорооны дарга золцоо хэлсэн. За, тэгш нарыг ихтгэхийг сонслоо. Сонирхолтой бас шинэ зарим мэдээллийг авлаа. За, тэгэхээр би хэдэн зүйлийг дүгнэж хэлэх дээр нэг саналаа хэлэхэд тулд ихтгэгч ноён фокус хоёр асуулт асуух гэсэн. За, түрүү ихтгэлтэй хэлсэн гэрээ бэлтгэх, гэрээ боловсруулахад нотрооч оролцож байгаа гэж хэллээ. Гэрээ бэлтгэх, боловсруулахад нотрооч оролцож байгаа гэхлээр энэ тохиолдолд нотроочийн тодорхой үйлдэл хийж байна уу? Эсвэл зөвхөн хууль зүйн зөвлөгөө өгөх үйлчлэлээр хязгаарлагдаж байна уу гэдгийг тодорхойлж асуух гэсэн. Нэгдүгээр. За хоёрдугаар нотроочийн зүгээс эрх зүйн зөвлөгөө өгөх гэдэг юм асуудал бол хуулиарч байна. Саяын илтгэлүүд эзэлсэн тавигдчихж байгаа. Тэгэхээр энэ нотроочийн үзүүлэх эрх зүйн зөвлөгөө гэдгийг яаж тодорхойлдог вэ? Хуулиар тодорхойлогдсон байдгүй ямар хэмжээнд ойлгодог вэ гэдгийг илтгэгчээс эхлээд асуусан маа. Тэгж жаад одоо ярих зүйлээ ярих нь зүйтэй болгож байна. I don't know how it works. Oh, sorry. Okay, thank you. Yeah. Now, the first question, what has to be understood under the notion of authentication? Authentication is the central notion in our own professional activity. We understand under authentication the process between, let's say, the first telephone call from the client until the implementation of the, let's say, real estate transfer contract in the land register. This all belongs to the notion of authentication. We start with the first contact with the client and we ask him, this is according to a provision of our notification regulation, we have to ask him what he wants. We have to ask him what is the goal you pursue, and then we have to inspect the land register to clear the facts. We have to inspect the register, and we have to instruct the parties about the contents of the land register. Then we have to ask them what they want, and now, and this is very important, we have a duty to draft, we have a duty to design a contract. This is important because often the parties want to have a certain result which is not necessarily not legal, but which is not useful. For instance, the normal process is that
the buyer wants to have the possession of the real estate immediately, and the seller wants to have the purchase price immediately. This is the normal situation. This is an everyday problem we have. And according to our law, it is not possible to allow the buyer to go into the real estate immediately and to allow the seller to demand the purchase price immediately. Why? The reason is that first the notary is obliged to secure that. First means before the purchase price is paid, the notary is obliged to secure that the buyer will be owner of the property one time. The property changes according to our law in accordance with the entry in the register. The property doesn't change, for instance, as it is in France, doesn't change with the signature under the contract, but it changes only when the contract is completed by registration. So first, we have to provide for the entry of a preliminary notice in the register. This preliminary notice secures the final acquisition of the property by the seller. After the entry in the register, it is a question of 1 day. After the entry of this notice in the register, we can allow the buyer to pay the price. Sometimes, or very often, there are mortgages in the register, and we are responsible that the buyer acquires the property without the mortgages. So we have to contact the bank and to ask them to give us the cancellation documents so that we can cancel the mortgage in the register. Normally, the bank gives us the cancellation documents, but under the condition that the rest of the loan is be repaid, is be paid back out of the purchase price. So then we have to give the order to the buyer not to pay the whole purchase price to the seller, but to pay the necessary part of the loan to the bank, so that we can use the cancellation documents, and that in the end the buyer acquires property free of any encumbrances. This is the normal work we have to do in the completion of a contract. And this is a big advantage for the parties, because then if a buyer and a seller, they address a notary to make the contract, and this is compulsory in Germany, then they can be sure, the seller can be sure that he acquires property free of encumbrances, and the seller can be sure that he will not lose his property before the purchase price is paid. This is a big part of our work. We call it. This is the verb for implement the contract, and these steps until the end of the whole completion. These steps have to be provided for in the text of the document. Moreover, we have to ask the parties what else they want. Sometimes, for instance, they want to sell not only the property, but also movable properties, for instance, a kitchen. And then, this is important, because they made a price, a total price for property and for the real estate and the kitchen. And then it is important that we ask them, how do you divide the price? How much is for the property? How much is for the kitchen? And this has to be written down in the contract. This is a fiscal subject too. So we have
we have a lot of duties in connection with the preparation and implementation of the contract. And this is our daily work. This is the work we do, and this is also why we say that we have a one-stop shop. Nobody has to care for anything. The parties come to the notary one time, and they leave the office, and we don't see them anymore. In this case, of course, hopefully. And yes. And the second question was. So I forgot it. I speak too much. Хоёр дахь асуулт нь нотариат чинь эрх зүйн зөвлөгөө өгөх гэдэг ойлголтыг хуулиар шууд тодорхойлсон байдгүй яг юу гэж ойлгодог вэ? Okay. We give legal advice in connection with all procedures of authentication. We give, for instance, when we draft a contract or we draft a will. We give the parties legal advice about our law of inheritance. Our inheritance law, this is old German law, is very complicated. And so you need a lot of experience to draft a will correctly. And we give them, for instance, the advice. This is a standard situation. There's a person who has two children, a good child and a bad child. And now this person wants that only the good child becomes his heir. And then we have to give them the advice or the information that he can't exclude the other child completely from the inheritance. And then, of course, the person asks us, how can we avoid that when we die in 30 years, that this bad child inherits part of our fortune. And we say, then you must give it now to the good child, and then it's done. Then it's no longer part of your fortune. And this is we give advice concerning the design of contracts and wills. We have the duty to ask the parties what they want, and then we have to find out what the law allows, to which degree we can realize the will or the wills, yes, in the will or in the contract, how far we can realize it according to the intentions of the parties. This is also the reason why in our country notaries must have a very high level of legal education, because the documents we design, they are final, you know. There must be no mistakes. If documents are wrong, we are responsible for the damage. And there is no further court or instance which is above us to correct us. No? If you make a fault, then it has happened. You can't repair it. And so the quality of German lawyers, German notaries has to be rather high. За, баярлалаа. За, саяын зүйлийг тодруулснаар бас ярих гэж байгаа юм тодорхой болчихлоо. За, бид энд нэгэнд энэ цаг үеийн юу толгойч байна гэхээр нотариатын хууль нэмэлт өөрчлөлт оруулахтай холбоотой за саяын илтгэгч нарын ярьсан зүйлийг сүлдээ харьцуулаад арай одоо түүн санаа нэмэх болох юм байна уу гэдэг үүднээс би бас нэгэн зүйл хэлэх гэсэн. За саяын ярьсан нотариус эрх зүйн зөвлөгөө өгөх гэдэг тал дээр одоо манай үйлчилж байгаа нотариатын тухай хуулийн 4-ийн 3 дээр заасан байдгийг. За энэ нь юу гэдэг вэ гэхээр нотариус төрийн нэрийн хүмүүс хөндлөнгийн чиг үүрэг гүйцэтгэж за тэгээд эд хөрөнгийн болон түүнтэй холбоотой эд хөрөнгийн бус харилцаанд оролцож байгаа этгээдэд эрх зүйн зөвлөгөө өгөх үндсэн чиг үүргийг хэрэгжүүлнэ гэж заасан.
За үүнээс энэ эрх зүйн зөвлөгөө өгөх гэдгийг ямар хэмжээнд ойлгох вэ, юу ч тайлбарлах вэ гэдэг бол энэ хууль нь бас яг тийм оновчтой зөв тодорхойлдог юм. За энэ асуудлыг одоо шүүхээс тайлбарлахдаа бол мэдээж өмгөөлөгчийн өгөх эрх зүйн зөвлөгөөтэй адилтгаж болохгүй. Гэхдээ энэ бол нотариат үйлдэл хийж байгаа үйлдэл хийхэд зайлшгүй өгөх тийм эрх зүйн зөвлөгөө байх ёстой гэдэг үгнээс тайлбарлаад байна. За улсын дээд шүүх үндсэн хууль зааснаар албан ёсны хуулийн тайлбар гаргана гэдэг зохицуулсан байдаг. Гэтэл шүүхийн тухай хууль болохоор хэрэг маргааныг зөвхөн хэрэг маргааныг шийдвэрлэх замаар тайлбар гаргана гэдэг ингээд заасан байдаг. Тэгэхээр яг нөгөө албан ёсны тайлбар гаргах гэдэг тэр агуулгаар бол нөгөө хэрэгжил эрх зүйн орчны өөрөөр зөрчилдөлтөнд оролцсон. Тийм учраас дээд шүүхээс сүүлийн үед ерөөс албан ёсны тайлбар гаргаад байж байгаа. За тэгэхээр хэрэг маргаан болон улсын дээд шүүхээр бол хяналтын шүүхээр хянагдахгүй шүү дээ. Тэгэхээр яг энэ хуулийн энэ зохицуултыг зөв тайлбарлаж хэрэгжүүлнэ үгүй юу гэдэг дээр бас асуудалтай. За ямар ч байсан миний одоо практикаар бол нотариатын үйлдэл хийхдээ надад зохих ёсны эрх зүйн зөвлөгөө өгөөгүй гэсэн. Тийм учраас нотариатын үйлдэлийг хүчингүй болгож өгөөч гэдэг тийм маргаан бол явж ирсэн. Тэгэхээр энийг тэр үйлчлэгээ авч байгаа хүн мэдээд нотариат ямар нэгэн зөвлөгөө өгөх ёстой гэдгийг. Тэгэхдээ энэ эрх зүйн зөвлөгөө ямар хэмжээнд байх ёстой вэ? За яг өмгөөлөгчийн өгөх эрх зүйн зөвлөгөөнөөс одоо юугаар ялгагддаг юм бэ гэдэг дээр шүүх мэдээж тайлбар өгөх зүйл ёсноо. Тэгэхээр хуульд өөрөө тодорхой байвал нэг бүр хэрэглэн нэг бүр ойлгоно. Ингээд тодорхой бус зохицуулсан байхад тайлбарлаад байгаа мó за эсвэл ерөнхийдөө нэг ийм байр суурь байна уу гэдэг үгдээс орчих юм бол бас асуудал шийдэгдэхгүй шүү дээ. Тийм учраас одоо ингээд энэ нотариатын тухай хууль нэмэлт өөрчлөлт явж байгаа тохиолдолд бол энэ эрх зүйн зөвлөгөө өгөх гэдгийг нэлээд тодорхой зохицуулах шаардлагатай. Энийг нэмж одоо оруулаад яхад нэг асуудал байхгүй болов уу гэж бодож байгаа. За саяхан илтгэгчдээс асуусан илтгэгч маш тодорхой ярьсан эрх зүйн зөвлөгөө өгөх гэдгээр тэгэхээр энэ бол маш өргөн бүрээтэй тэр хэлээр баг гэрээ байгуулах боловсруулахаас эхэлж байна. Яг манай хуулиас аваад үзэх юм бол нотариатын үйлдэл нотариатын чиг үүргийг тодорхой заасан. Яг энэ чиг үүргийг хүрээд аваад үзэх юм бол гэрээ байгуулах боловсруулахад нотариатч оролцдог. Нотариатч тийм гэрчийн үүрэгтэйгээр одоо тэгж оролцдог юм үндсэн чиг үүрэгт хамаарсан юм зүйл байхгүй. Яг одоо саяны илтгэгчийн хэлснээр энэ бол амьдрал дээр хамгийн хэрэгтэй байгаа зүйл юм аахгүй юу? Хүмүүст одоо хин нэгэн хөндлөнгийн одоо хууль мэддэг ийм хүн ирээд гэрээ байгуулалтын тэр зөвлөгөөгийн тэр хэмжээд өгчөөд за тэгээд бүртгэлийн байгууллага мэдрэгдлийн нөгөөд гүйцэтгэхийн хариуцаад явж идэг. Ийм нотариатчийн үйлдэл бол нийгэмд аюул хэрэгтэй байна. Гэтэл яг одоо энэ Германы хуульд шууд зохицуулсан байдаг байна гэсэн. Гэтэл манай хуульд одоо энэ зохицуулт бол байхгүй. Гэхдээ амьдрал дээр хамгийн хэрэгтэй байгаа тэгээд зохицуулчих юм бол үнэхээр нотариатын байр суурь нийгэмд бол нэмэгдэн. Ийм зүйл хандаад байна. За хоёр дахь нэг юм гэвэл нотариатын үүргээр ойл оновчтой тодорхойлогдсон байж ич энэ цаашаа өөрөө хөгжлийн суурь болно гэдэгт би бол санал нэг байна. Тэгэхээр энэ хуулинд нотариатын үйлдэлийн талаар нэлээд тодорхой заасан үг нь бол гэхдээ нэр томьёоны хувьд асуудалтай зүйл байдаг. Тэр нь юу вэ гэхээр нотариатын тухай хуулийн 21-р зүйл дээр гэрээ хэлцлийг гэрчлэх гэдэг заасан 21-ийн үйлдэл 46 25 дугаар зүйл дээр нотариатын үйлдэлийн төрлийг заасан байна. За 25-ын 1-ийн дээр гэрээ хэлцэл гэрчлэх гэж байж байгаа. За энэ цаашаа наривчлаа 46 дугаар зүйл дээр зохицуулагдсан байдаг. За тэгээд 46 дугаар зүйл дээр ингээ харахаар гэрээ хэлцэл гэрчлэх гэдэг асуудал байна. Ер нь нотариатын дээр альва зүйлийг гэрчлэх гэсэн тэр гэрчлэх гэдэг нэг нэр томьёо хэрэгжиж байгаа боловч яг гэрээ хэлцэл гэрчлэх гэдэг дээр болохоор гэрчлэхээсээ илүүтэй бүр баталгаажуулж байгаа юм харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр бас энэ гэрчлэх гэдэг энэ хуулинд орсон юм бол хоёр өөрөөр ойлгогдож байгаа юм харагдаад байна.
За 27 дугаар зүйл дээр заагдсан дээр олон бичиг баримтын үнийн зөвийг гэрчлэх, гарын үсгийн үнийн зөвийг гэрчлэх гэдэг олон зүйлүүдтэй заасан зэрэг гэрчлэх. Энэ хуулийн 46 дугаар зүйл заасан гэрээ хэлцэл гэрчлэх гэсэн тэр агуулгатай яг энэ үг нь яг өөрөөр ойлгогддог. За 46 дугаар зүйл заасан энэ гэрээ хэлцэл гэрчлэх гэдэг нь өөр агуулга гэрээний агуулгаар ороод натраач та нарын гэрээч хууль нийцэж байна уу үгүй юу? Та нарын өсөж зоргоор энэ дэлгэрхийлсэн үгүй юу гэж бүр агуулгаар ороод ингээд энэ ажиллагаа хийгдэж явж байгаа байхгүй юу? Гэтэл гэрчлэх гэдэг маань өөрөө бас яг юу гэж ойлгож байгаа вэ гэхээр одоо нэг жишээ авъя. За хоёр хүн гэрээ гэрчлүүлээ гэж ирж байна. За тэр хоёр юу гэсэн бэ гэхээр энэ гэрээндээ бид хоёр гарын үсэг зурсан гэдгийг гэрчлэх гэж өөр юм шаардлагагүй гэж хэлсэн гэж бодъё. За энэ тохиолдолд нотариусчийн үйлдэл бол гарын гэрээ гэрчлэлийг гэрчлээгүй гарын үсгийн үнийн зөвийг л гэрчилж байгаа. Гэтэл энэ нотариусч ойлгохдоо гэрээ гэрчлэл гэрчилж чинь гэж ойлгоод энэ үйлдэлийг хийгээд байдаг. Тэгвэл энэ үйлдэл чинь өөрөө яаж хийх ёстой вэ гэдгийг хуулийн заасан байна. Өөр гэрээний агуулга руу орно. Та нар агуулга ойлгосон уу? Танд ийм их үүрэг үүсчих. Одоо бүр энэ үүргийг биелүүлэхгүй бол ийм хариуцлага үүсгэх юм гээд гэрээний агуулга руу ороод нэлээд эрх зүйн зөвлөгөө өгөх ажлыг илүү хэрэгжиж байгаа. Тийм энэ юутай холбоотой гэж хэлэхэд гэрчлэх гэдэг үгийг адилхан агуулгаар ингээд адилхан агуулгаар биш адилхан өөр агуулгатай юм нэг үгээр оруулсан учраас хүмүүс өөрөөр ойлгож эхлэх байгаа байхгүй юу? Тийм учраас нэр томьёо бас тодорхой байж иж хуулийг зөв хэрэглэн штэ. Хинч тийм. Тэгэхээр энд нэгэнт нотариатын тухай хууль бас нэмэлт өөрчлөлт оруулах талаар энэ ажил явагдаж байгаа үед гэрээ хэлцэл гэрчлэх гэдгийг бас зөв нэр томьёогоор одоо баталж гэрчлэх гэх юм уу? Баталгаажуулан гэрчлэх гэх юм уу? Энийг яг зөв нэр томьёог нь олж иж энэ хуулинд оруулж цаашдаа нотариусч зөв ойлгоо энэ хуулиач зөв тайлбарлах хэрэглэж явна гэсэн. За шүүхийн практикт бас ажиллагдаж байна. Ер нь маргалдаж байгаа талууд өөрийнхөө хэмжлийг нөгөө талд татгалзаж байгаа бол татгалзлаа нотлохдоо баримтын үндсэн дээр л нотлно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нөгөө баримт маань өөрөө үнэн зөв үү? За энэ баримтанд гарын үсэг зурсан уу үгүй юу? За хүсэл зорилгын дагуу ямар нэгэн шахалтгүйгээр хийсэн үгүй юу гэдэг дээр хамгийн их маргаан гардаг. Одоо хамгийн маргаантай зүйл нь шүүхийн практикт энэ байна. Гэрээ байгуулахаас эхлэв. Тэгээ энэс үзэхээр нотариусчаар гэрчлүүлсэн гэрээний ач холбогдлыг өөр, гэрчлүүлгүй гэрээний ач холбогдлыг өөр. За нотариусийн үүрэг оролцоо, үүрэг роль бол энд илүү харагдана. Тэгээд дээрэс нь энэ үйл ажиллагаа нотариусийн үйлдэл оролцож байгаа бол энэ өөрөө алтаагүй байх нь хамгийн чухал. За алтаатай байдаг тохиолдол байна. Гэхдээ сүүлийн үед бол нотариусийн одоо үйлдэлээс мэрэгчлийн ур чадвар ёс зүйн алдааны талаар бас гарч байгаа тэр одоо шүүхээр хэмжиж байгаа маргаанаас үзэх юм бол улам багасж байгаа. Одоо нотариусч одоо үйл ажиллагаа бас хуулийн дагуу явуулах гэж ирмэлцэж байгаа энэ байдлууд ажиллаж байгаа баяртай юм аа. За ингээд энэ өнөөдөр ингээд энэ илтгэлээрээ сонирхолтой бас шинэ ойлголт өгсөн илтгэгч нартай баярлалаа гэж тийм. Панелист усан дэж юм шүү. Өөрөөр дотоод юм гэдэг нотариатай мэргэжлийн орнууд зорзоо дээ. Баярлалаа. За дараагийн панелист өөрөөр дотоод юм өөрөөр бодлогын ганцхан мэргэжтэй болчихсон. Тэгээ яг энэ үедээ давхцаж энэ олон улсын эрдэм шинжилгээний хурал явж олж байгаа юм бол бидний зүгээс маш хатгалтай хандж хүлээж авч байна. Тэгээд эндээс одоо итгэгч нарын зүгээс
өгсөн мэдээлүүд бидний одоо техникийн болоод хэрэгцээнд зөвлөгөөнүүд өгч байна. Тэндээс гарч байгаа бүх зөвлөмжийн анхааралтай судлах болно. За тэгээд ер нь хуулийн төслөө боловсруулахдаа бидний зүгээс одоо хэрэгжиж байгаа хуулийн дээр хэрэгждэг бол нөлөөсөн ба. За ямар хэрэгцээ шаардлага ямар асуудал бэрхшээл гараад байгаа гэдгийг мэдж үзсэн. За тэгээ үүний үндсэндээ бас бус үеийн туршлагыг судлаж судалсны үндсэндээ тодорхой чиглэлээр нэмэлт өөрчлөлтөд оруулж байгаа. За энд бол мэдээж одоо яригдаад байгаа стратеги захин болох асуудал. За нотариатын нийгэмд харилцааг нэмэгдүүлэх, хариуцлагыг сайжруулах юм асуудал. За тэгээд ийм асуудлуудыг бол хуулийн төсөлтөд гаргасан концепцийн шинжилгээгээр тусгаж байгаа. За нотариатын үүрэг оролцоо олон бүр нэмэгдэж байгаа талбарт за түрүүний итгэгчдэр бас мөн дурдсан байгаа. За энэ захин болгож байгаа асуудал зөвхөн үйл ажиллагааны арга хэлбэр юм. Үүний цаана бол миний хүчин зүйлийг заавал тооцоолох хэрэгтэй гэж хэлсэн. За үүнтэй холбоотойгоор бид мөн одоо хүний нотариатыг илүү мэрэгсэн болгох, илүү чадварлаг болгоход илүү их анхаарах хэрэгтэй байна гэдэг дээр бас илүү анхаарч байна. Тэгээд энэ чиглэлээр тодорхой өөрчлөлт манай хуулийн төсөл тусгасан байгаа. Эндээс гарч байгаа бүгдийг анхааралтай судлах болно. Анхаарал тавьсан бол баярлалаа. За баярлалаа хүмүүстүүд нэр үүрэг боловсруулах ажиллагааны үйлчлэгээ. За надад бас нэг гурван асуулт байна. За ямар улсын хэлтэй Ричард Боксоос асуусан. За нэгдүгээр нь бол энэ Герман улсын бүртгэлийн байгууллага нотариатын байгууллага хооронд уялдаа холбоо ямар үйл юм бэ одоо давхцал нь юу боломжтой давхцал нь юу вэ? Эсвэл өөр ялгаатай тал нь юу вэ гэсэн нэг асуулт байна. Хоёр дахь асуулт нь бол excuse me. Хоёр дахь асуулт нь төрийн мэдээллийн нотариатчид нээлттэй байдгүй. За нэг одоо тодруулбал одоо төрийн мэдээлэл ашиглахыг нотариатчид одоо үүрэг болгохгүй. Эсвэл эрхтэй байдгүй. За дараад гурав дахь асуулт нь за нотариач хүн төрийн мэдээлэл ашигласан гэж одоо альва төлбөр төлтөө гэсэн. Well, thank you for the questions. The first question was on the relation between the notary and the register. There is an administrative difference between the notary and the register. The notary is a freelancer in our country. He has public office, but he works on his own. He works in a liberal profession. And this means that the economic part of the notary, like it is here, this is like a normal enterprise, like a normal company. But he has exclusively, this is to stress, he has fulfill public tasks. He has a public office. The registers are part of the judiciary in our country. The registers are administrated within in part of the normal public administration. We have an exclusively
IT connections to the registers, and it works as follows. We have about 7,000 notaries in Germany, and every notary has an access to both registers, to the land register and to the commercial register. These accesses are exclusive. This means this is a completely secured network. This is part of the internet, but it's completely safe. We communicate in this way during the first phase of a documentation. This means we inspect the register this way, and we submit our entries also in the register by this way. The technique was developed by the Federal Chamber of Notaries before 2007 with the commercial register, and within the last years within the much more difficult land register. Now, in Germany, each notary communicates exclusively by electronic way with these registers. It works as follows. We make a scan copy of the document. A scan copy, for instance, of the sales contract on a real estate. And this scan copy is put into an electronic container, and then we add structured data. This is an XML format. XML, I don't know, this is too special. This is special XML format. These are structured data. They are added, and then we send the container to the land register or to the commercial register. And the civil servant sitting there, he has the key. He's the only who has the key, and he can open the container, and then he examines if the document, the scanned document, is there, and then he examines if the structured data reflect the contents of the document. And these structured data, they are prefigured. This means these are building stones, text stones, and they are then conveyed to the register by a mouse click. So this is a big advantage for the whole registration. The civil servant sitting at the register, he can rely that the text we sent him is conform to the, I would say, templates they need for the registration, and he can implement it into the register without further work. It is just one mouse click, and then the entry is done. This is the communication we have been doing with the commercial register since 2007, and since about 1 year or 1.5 years with the land register. Nothing had happened up to now. It's completely secure because our security architecture, the structure, underlying structure for this transportation of data was developed by the Federal Chamber of German Notaries. We have in our chamber, we have an IT department, all about, I think, 100 people employed only in the IT by the Federal Chamber, and we deliver also the know-how to the state authorities, because as it is often, the state is a little slower than we are. So this is our digitalization, and now you asked, the second question was, do we have access to state confidential information? We have access, of course, to the land register, to the commercial register, and we don't have access, of course, to the financial secrets of the inland revenue. We don't have access to any other registers. We don't have such registers. So that's it.
And what do we have to pay for an information? This is very cheap. Information in the commercial register costs €4.50, and an information in the land register costs €8.50. This is a very, very low cost in comparison. If you want to have an information from the company house register, this is the English commercial register, then you can pay £1 or £2 or £3, it depends on the information you want to have. But you can't rely on it. And you need, if you need informations you can rely on, you need a so-called legal opinion by a big law firm or a Scrivener notary. There are 35 Scrivener notaries in the city of London. And they bill a lot of money. Normally, I have my favorite Scrivener notary in the city of London because I have some business with English clients. And he bills between, I would say, 500 and 700 euros for one legal opinion. Sometimes it's more. Because he has a lot of work, he has to examine all the deeds, he has to go into the premises of the company, and he has to examine all the resolutions the company has made, and so on. And so this is, and that's why I don't understand why some countries think about introducing the common law system. And this system, it is slow. It takes 2 weeks or 3 weeks until I get the legal opinion from this notary, and it is slow and it is extremely expensive. And in Germany, it's a mouse click, 2 minutes, and you have a. No, it's they switched me on. Sorry. Okay. Thank you. Thank you. Okay. And in Germany, it takes 2 seconds until you have the information. It costs €4.50 or €8.50. It's I think it's much more functional. Okay. Well, this is work. За баярлалаа. Одоо итгэгчээс фамилистээс асуух асуулт байна. I myself, yeah. Yeah. Хоног чи одоо улсын дэвчүүгийн шүүгч байгаа. Хууль зүйн дотоод хэргийн яамны төлөөлөл байгаа. Бүртгэлийн газрын дараа байгаа. Өөрөөр сонирхож байгаа Монголын тухай асууж байна. Thank you. I want to put one question to my neighbor here, to the registration office, head of the registration office. How does it work here? Are the registrations submitted, or does the notary submit his applications for entries in the register in paper or by electronic way? And if it is in electronic way, is it secure, or is it an email, or what is the system, the underlying security system? За одоогийн хүчнүүдээр хөндөж байгаа хуулинд бол үндэсний мэдээллийн бол цаасан хэлбэрээр гарч байгаа. Одоогийн шинэ мөрдгөр 11 сарын 1-ээс мөрдөж эхлэх болно яагаад захирал хэлбэрээр гаргахаар бол хуульчилсан байгаа. Тэгэхээр одоохондоо бол мөрдгийн хувьд бол
практик байхгүй байна. Тэгэхээр бол хууль хэрэгжил ихлэхээр үйлчлэгаанууд явна. Тэрэн дээр цахим хэлбэрээр ямар бэрхшээлүүд гарах тохиолдол нь бол бас гарах байгаа. Юу байдгийг хамтдаа мэдээлэл өгдөг асуудлууд учраас бид бол өмсний даатад улсын даатад дээр дамжуулж өндөр мэдээллийн санал ашиглаж явахаар боломжтой бүртгэх үйлчлэгээ явуулахаар бол төлөвлөж байгаа. One question to the judge of the Supreme Court. Perhaps I had a problem with the translation. I think you said that notaries, according to the law now, there is no permission for notaries to give legal advice if people want to have legal advice, they have to commission an attorney, a lawyer. I'm not sure. In Germany, it is that we are, of course, we are authorized to give legal advice, but the limit is the obligation of impartiality. This means we are allowed to give legal advice, but not just in favor of one party. This is forbidden. But if we have parties are present in the office and they ask us for legal advice, and they have a problem, they have together a problem, and they ask us for a good solution, then of course we are not only allowed, this is our duty, to give them an advice how they can solve their problem. And this is mostly the case in connection with an authentication, of course. But this is our duty. We have to do this. And for instance, if the parties think about solving the problem in a certain way, and we tell them that this way is not legal, then according of the jurisdiction of the Bundesgerichtshof, this is our Supreme Court, the notary is obliged to propose at least two ways of solving these problems. This is, I think this is a little different from what I heard. Now it's again, batteries flat. Yeah. Thank you. I think this is a little different from that, what the case is here in this country. За одоо үйлчлж байгаа нотариатын тухай бол нотариач их зүйн зөвлөгөө өгөх үндсэн чиг үүрэгтэйгээ заасан байна. За юу байхгүй вэ гэж төрүүлсэн бэ гэхээр нөгөө гэрээ хэлцлийг бэлтгэх, боловсруулах талаар нотариач ямар их үүрэгтэй оролцдог юм. Яаж оролцдог талаар бол үндсэндээ зохицуулт байдгүй. Энийг яагаад хэлсэн бэ гэхээр практ амьдрал дээр хамгийн хэрэгтэй байгаа зүйл үүнийг гэдэг. Гэтэл хуулиараа зохицуулдгүй нэг юм л асуудал байна. За Германд бол нөгөө хуулийн зөвлөгөө асуудал бол нэлээд өргөн үргэлжлэх гэдэг юм байна. Бас тодорхой юм байна. За манай хуулинд хуулийн зөвлөгөө өгөх энэ үндсэн чиг үүрэгт оролцсон мөртлөө яг ямар хэмжээнд байх вэ? Энийг юу гэж ойлгох вэ гэдэг дээр хуулийн дээр тодорхой заагаад учраас энд тайлбар шаардлагатай болоод байгаа.
За тэгээд тайлбарлах нь бол мэдээж нотариат үйл ажиллагаанд ямар зарчим баримтлах вэ гэдэг хуулийнхаа энэ зохицуулт руу ороод ирэх юм бол сая одоо хэлж байгаа энэ хараат бус байх хууль дэвлэх гэсэн энэ зарчмыг бүрэлдэхүүн ажиллагаа явуулах хэрэгтэй. Ямар ч байсан уялдаа энэ логик ингээ гараад ирдэг юм. Тэгэхдээ энэ хэрэгцүү зөвлөгөө өгөх гэдгийг юу гэж ойлгох вэ гэдэг дээр нэг бүр ойлголт яг тайлбар байхгүй байгаа учраас энийг янз бүрээр ойлгоод байгаа юм аа гэдэг хэлэх гээд байна. Тийм учраас энэ хуулийн дээр бас тодорхой зохицуулах шаардлага байна гэж үлдээс төрүүлсэн юм аа. За ингээд дөрвийн дагуу гэдэг чинь хөрөлтийн дагуу нотариатын нийгэм үүсгэх үүрэг улсын эрдэм шинжилгээний бага болно. За нэгдүгээр хэсэг Монгол улсын нотариатын хууль тогтоомж хэцүү орчин гэсэн зөвлөлт хэсэгт үндэрлэж байна. Хаалт анхаарал хандуулсан баярлалаа. Одоо 6 хөлөг 6 хөлөг одоо цай амсаа эндээс 6 баярлалаа. Улсын эрдэм хуулиуд харьцан урт хугацаанд тогтвортой үйлчилж ирсэн гацхан үзэн хуулийн өөрчлөлтийг дагалдаж шинжилгээ хариулагдж ирсэн гэдэг юм аа. За эдгээр хуулиудын хүрээнд бол нотариат гэдэг нэр томьёо анх эзэнээс орж ирсэн байх вэ гэхээр нотариат болон түүнтэй адилхан энэ субъектийн гэрээ хэлцлийг бусад үйлдэлийг гүйцэтгэх тухай хаана орж ирсэн товчхон авч үзэх хэрэгтэй. За 1927 оны эрдэмийн хуулийн аливаа хөрөнгө хогшлын тухай гэдэг 5-р бүлгийн 143 дугаар зүйл дээр анх барьцааны хэрэгцээ харилцаанд нотариаттай төсөлтөй энэ субъектийн гэрчлэл баталгаажуулалтын чиглэлд орж ирсэн байдаг. Аливаа эдемийг барьцаалан өгтөө байгуулсан гэрээг зохих албаны газраар нийтийн дөрвийн ёсоор гэрчлүүлсэн бол түүнийг бусдад шилжүүлэхдээ нийгмийн адил зохих албаны газраар гэрчлүүлэл захинаа гэж заасан байгаа. Анхандаа яг нотариат гэдэг энэ латин нэр томьёогоор орж ирээгүй ч гэсэн энэ үгийг бол энэ үед хувь нотариатч биш энэ шүүх явдлын яамны хаяандах гэрээ зэргийг гэрчлэн батлах салаа гэдэг юм төрийн байгууллагын өөрийн чиглэлийг хэрэгжүүлж байсан. За ингээд 26-аас 29 оны эрдэмийн хуулийн 189 дугаар зүйл бичгээр байгуулах аливаа гэрээ хэлэлцээг энгийн зурсан хэмээх зөвхөн баяр тэтгэлийн гарын үсэг ба хууль дүрмийн ёсоор албаны газраар гэрчлүүлсэн гэж хоёр ангилж байсан. За энэ гэрчлүүлэлт зохих гэрээ гэдэгт 1000 төгрөгнөөс дээш үнийн мөнгө зоосыг өгүүлцэж авалцах тухай одоо 102 дугаар зүйл байна. За тэгвэл 52 оны эрдэмийн хууль дээр энэ 63 дугаар зүйлээр барьцаанд өгөгдсөн барилгууд болвол барьцаа бариулагч дээр үлдэн харин энэхүү барилгын барьцаанд өгөгдсөн болохыг нотариатын конторуудад мэдэгдэх бөгөөд хэрвээ нотариатын контор байхгүй бол аймаг хотын сүмдийн хөдөлмөрчдийн хурлын гүйцэтгэх захирлуудад мэдэгдэх ёстой гэж зааснаар нотариатч болон нотариат байхгүй газар нотариатын үүрэг гүйцэтгэгч хоёр субъектыг хоёулангийн анхлан эрдэмийн хуулиар зохицуулж эхэлсэн байдаг. За энэс эрдэмийн хэрэгцээ ерөнхий судалгааны хүрээнд энгийн хэлбэртэй бичгээр хийх хэлцэл бичгээр хийсэн хэлцлийг нотариатчаар гэрчлүүлж одоо улсын бүртгүүлэх ийм хэлбэрийн шаардлагатай хэлцэл гэж ингэж хоёр ангилж эхэлсэн. Тэгэхээр эрдэмийн хэрэгцээ судалгааны хүрээнд нотариатаар гэрчлэгдэх энэ үйлдэл бол давхар хамтдаа асуудлагдаж хөндөж эхэлсэн. 118 дугаар зүйлээр он барилгыг худалдаа авах явдлыг хүчингү болгох явдлаас болгоомжлон бичгээр хийх ба нотариатын конторуудаар батлагдаж орон нутгийн санхүүгийн байгууллагуудад бүртгэгдэл захинаа гэж заасан. За нэмээд 209 дугаар зүйлээр итгэмжлэлийг гэрчлэх тухай анхаарч ирсэн. За худалдаа авах гэрээ барьцааны гэрээнээс гадна итгэмжлэлийг гэрчлэх энэ латин хэлбэрийн нотариаттай орнуудад хэрэгждэг нотариатын үндсэн үйлдэлүүд энэ яг энэ хуулиар бол нэмэгдэж орж ирж байгаа. За 309 дугаар зүйл гэрээслийг нотариатад биечлэн ирж үйлдэх жинхэнэ гэрээслийг бол нотариатын контор нь хадгална. Нэг хувийг нь хуулбарлаж өгөхөөр зааж эхэлж байгаа. За гэрээслийг итгэж гэдэг үйлдэлүүдээр
нэмэгдсэн. За 63 оны иргэний хуулиар бол 31-р зүйл дээр одоо өвчлөн хилцлийг нотариатаар батлуулах гэж орж ирсэн. За 5,000 төгрөгнөөс дээш үнийн дүнтэй хэсгийг нотариатаар гэрчлүүлэн энэ шаардлагыг хангаагүй хилцэл 40 төгрөг бус байхасаад нь одоо нотариатын контороо газар өөрчлөлтийн хурал гүйцэтгэхээр зааж ирсэн. За итгэмжлийн хэлбэрүүдийг хуулийн этгээдийн итгэмжил тухайн үеийн улс оршуулал олон нийтийн байгууллагын итгэмжил гэж ялгаж 46, 47, 49, 384 зүйлүүдээр зааж ирсэн. За гэрээслэл өвзөөлмжлөл эрхийн гэрчлэгээ боловч 63 оны иргэний хуулиар орж ирсэн юм аа. За 1990 онд тухайн үеийн улс төрийн нөхцөл байдалтай холбоотойгоор бүгд Монгол улсын иргэдийн хувийн өмч гэдэг иргэний хуулийн нэмэлт бүлэг 90 онд батлагдсан. За энэ дээр бол газрыг эзэмших ашиглах эрхийг тусгаж анх удаа өгсөн. Ингээд нөгөө өмчийг дотор нь зэрэглэх тогтоодог байсан социалист өмч тодорхой хязгаартайгаар тогтоогдсон амны өмч гэсэн зэрэглэлийг хассан. За 92 онд арчилсан үзүүл батлагдсны дараа 90 онд иргэний хуулийг шинжилэн найруулахдаа тухайн үед газрын тухай багцгүй хараахан батлагдаагүй байсан учраас яг энэ хуулинд бол газартай холбоотой эд хөрөнгийн эрх гэсэн бүлэг оруулаад энэ дээр бол бусдын газар дээрх хөлөөлөх эд хөрөнгийн өмчлөгч газрын сэрэмтүүд гэх мэт газрын өмчлөх эрхтэй төсөлтэй хязгаарлагдмал эрхийн хэлбэрүүдийг иргэний хуульд одоо багтаан зохицуулж эхэлсэн юм. За ингэхдээ бол уламжлалт нотариатын нөгөө гэрчлдэг төрлүүдийг хэвээр хадгалсан хэлцэл, итгэмжлэл, гэрээслэл, өргөх эрхийн гэрчлэгээд харин өөрийн тусгай төрлийн гэрээний хувьд бол нотариатаар гэрчлэгдэх хэлбэрийн шаардлагыг нэмж ирсэн. За 97 онд бол үлгэрлийн төрийн бүртгэлийн тухай хууль, нотариатын тухай хуулийг хамтдан батлаад ингээд орон сууцны хувьчлал төвлөж эхэлсэн учраас энэ иргэдийн өмчлөлийн орон сууцыг бодлох, биелүүлэх, харилцах, барьцаан тавих энэ олон хэлбэрээр захин зарцуулж эхэлсэнтэй холбоотойгоор нотариатаар гэрчлэгдэх үйлдэлүүд бол тооны хувьд эрс ихсэж эхэлсэн юм аа. За тэгэхээр 1997 оны одоо анхны нотариатын бидаасан хуулийг аваад үзэхээр одоо Ром Германы эрхцэн системд орнуудын жишгээ энэ хуулинд нотариатын мэргэжлийн эрхцэн буюу нотариат гэдэг мэргэжилд томилогдох энэ мэргэжлийн шалгуур үзүүлэлт орсныхан дараа төрийн байгууллагаас хянах нотариат мэргэжлийн чиглэлээ хэрэгжүүлж байхдаа гаргасан алдаа дутагдaltaй холбоотойгоор гомдол гаргах, гомдлыг хянан шийдвэрлүүлэх, тусгай зөвшөөрлийг цуцлах, ер нь нотариатын тойрныг тогтоох, нотариатын байгууллага, өөрийн үлгэр төсний байгууллага гэдэг энэ асуудлуудыг төлхөө зохицуулсан юм хууль байсан. За 97 оны энэ хууль бидаж батлагдсан энэс эхэлж ер нь бол нотариатын эрхцүү гэдэг энэ судлагдсан бол бидаж одоо судлагдах ёстой болж байгаа. 2002 оны одоо шинжилгээний арилсан иргэний хуулиар нотариатын үйлдэлүүдийг мөн одоо нэмсэн. Энэ дээр бол гэрлэлтийн гэрээ, узурпрогтын гэрээ 192 нотариачаар гэрчлүүлэх хэлбэрийн шаардлага тавьж ирсэн. За ер нь манай үйлдвэрлэлийн төрөнгийн эрхцүүд дотроо барьцааны эрхцүүд бол нэлээд их өөрчлөлт орж ирсэн юм хөдөлгөөнтэй хэсэг байдаг иргэний хууль дотор. Яг энийг дагалдаад нотариач заавал гэрчлэх ёстой юм эсвэл талуудын хүсэлтээр гэрчлэх ёстой юу гэдэг дээр иргэний хуульд нэмэлт өөрчлөлт ороод эргэж одоо тэрийг хүчгүй болгоод ингээд засвар орж байсан юм төвтэй. За ер нь бол түрүүн энэ батлал даргын илтгэлээр юу гарч ийн л одоо бүртгэлийн төрлүүд гарч ирж байна тийм ээ. Тэгэхээр одоо энэ яг энэ завсар хэлэхэд нотариачаар гэрчлэгдэх энэ үйлдэл хэтэрхий өргөн хүрээтэй болсон тухай энэ иргэдийн шүүмжлэл ямар өөрчлөлтөнд хүргэсэн бэ гэхээр одоо нэгэнтээ их бичиг баримтанд байж байгаа ийм бичиг баримтуудын хуулбарыг одоо бүх шатны төрийн бас байгууллага хувийн компаниудад хуулбарлаж өгч явах тэр
процесс ажиллагаа ихтэй юм зөв хуулбарын үн зөв гэдгийг баталгаажуулдаг энэ үйлдэлүүдийг хязгаарлах, иргэдэд очиж байгаа энэ илүү чиглэлийг багасгах чиглэлээр бол түр анхаарч хуулийн бас өөрчлөлт оруулж ирсэн. Харин бол одоо энэ хийгдэж байгаа одоо боловсруулагдсан байгаа энэ нэмэлт өөрчлөлтийн төслийг аваад үзэхээр нөгөө нотариатчийн мэргэжлийн хэрэгцүүд илүү хамааралтай ийм өөрчлөлтүүд байна. За нотариатчийн мэргэжлийн алдаа тогтмол гаргасны төлөө авах сахилгын арга хэмжээний төлөвийг нэмэгдүүлэх, эсвэл одоо нотариатийн тойргийг тогтоох гээд яг одоо материал хэрэгцүүднээс үнэхээр өмчлөлийн хөрөнгөний зөвхөн шилжүүлэхийг нотариатчид гэрчлэлээ зогсохгүй нөгөө хөрөнгөн дээр үүсэж байгаа бусдын тэр хязгаарлагдмал өмчийн эрхүүдийг үүсгэх, шилжүүлэх, өөрчлөлт оруулахтай холбоотой тэр хэлцлүүд бүгд бол иргэний хуулинд нотариатчид гэрчлэгжиж хүчин төгөлдөр болох тухай энэ заалтууд бол өгүүлэгдэж байгаа. За тэгэхээр энэ төрлүүдийн бие хойно дурдна. Тэгэхээр энэ төрлийн эрхийн бүртгэлийн статистик, оны статистикийг аваад үзэхээр одоо газар дээр тогтоогдсон сүрүүд эсвэл одоо газрын сэрвэтүүд, бусдын газар дээр болог байгууламж барих эрх гэдэг энэ хязгаарлагдмал эрхүүд баг бүртгэгдэж их зөвхөн тоотой гэдэг нь одоо баталгаар гэрчлэх юм тийм ээ. Зөвхөн барьцааны гэрээ бол үнэхээр өмчлөлийн төргийн шилжүүлгийн гэрээ, барьцааны гэрээ хоёр бол батлагддаг юм манай нотариус нар мэдж байгаа. За тэгвэл энэ төрлийн харилцаа огт байхгүй юу гэдэг аваад үзэхээр нөгөө газрын тухай хууль, иргэний хууль хоёр салж батлагдаад ингэхдээ газар дээр үүссэн тэр хязгаарлагдмал эрхүүд иргэний хууль зааснаас өөр газрын тухай багц хуулиудаар авч үзснээс болоод нөгөө бүртгэлээр баталгаажих нотариатчид гэрчлэгдэх хэлбэрийн шаардлага өгүүлэгдэх энэ байдал бол одоо хүртэл ингээд яг яригдахгүй төвөрсөн юм уу гэж дүгнэж байгаа. За 2011 онд нотариатын тухай хуулийн шинжилсэн хариулга батлагдсан. За энэ хууль бол нөгөө латин нотариатын холбооны орнуудад үйлчилдэг загвар хуультай нэлээд ойртож ирсэн дэвшилттэй хууль болсон. За энэ мөн мэргэжлийн хэрэгцээг илүү дэлгэрэнгүй зохицуулсан. Одоо бол харин ямар хууль өгүүлэгддэг вэ гэхээр нотариатын энэ гэрчлэн баталгаажуулах процесс ажиллагааг зохицуулсан юм итас хууль бол өгүүлэгддэг. За энэ хууль юунд ач холбогдолтой гэж дүгнэж байна вэ гэхээр нотариатын тухай хуулиар нотариатч ба нотариатчийн үүрэг гүйцэтгэгч хоёулангийн хамтдан нотариатч гэж нэрлэхээр заасан байгаа. Тэгээд нотариатчийн үүрэг гүйцэтгэгч буюу нөгөө нотариатгүй газар ажиллаж байгаа орон нутагт ажиллаж байгаа аймаг сумын дээр захиргааны ажилтан болон гадаад орон нутагт Монгол иргэдийн өсөл зөргийг одоо гэрчлэн баталгаажуулах ийм чиг үүрэгтэй сууж байгаа тэр дипломат консулын ажилтнууд болохоор яг энэ зөвхөн хууль чухал олгогдсон байх хэвээр нөгөө хэрэгцээ зөвлөгөөг нөгөөд эндээс гарах хэрэгцээ үр дагаврыг тайлбарлан таниулж ийж хууль ёсны гэдгийг одоо өөрийн нэр одоо баталгаа олж байгаа хууль чухлыг хэрэгжүүлэх ёстой ажлыг бүгдийг нотариатын үүрэг гүйцэтгэгч буюу дийлэнх нь бол хуульч биш хүмүүс хэрэгжүүлэх боломжтой байна. Тэгэхээр яг нөгөө гэрчлэн баталгаажуулах тэр процессын тухай хууль батлагдах юм бол аль хэсгийг нь гадаад улсад ажиллаж байгаа дипломат төлөөлөгчийн газар одоо нөгөө хуулийн баталгаажуулах, гарын улсыг баталгаажуулах эдгээр үйлдэл хийгээд аль хэсгийг нь одоо мэргэжлийн хуульч хариуцлага өөрч үйлдэлээ гүйцэтгэдэг байх юм бэ гэдэг нь ялгаатай болоод ирэх юм ач холбогдолтой юм уу гэж бодож байна. За хоёрдугаар хэсэг дээр бол нотариатын хэрэгцээ ямар байдалтай одоо судлагдсан байна вэ гэдгийг бас товч үзэж байгаа. Тэгэхээр энэ нотариат гэдэг сэдвээр гарсан эрдэм шинжилгээний өгүүлэл илтгэл номч сурагчдууд байна уу гэж төвлөрөөд үзсэн. Тэгэхээр яг ийм иргэний хуулийн шинжилгээний тайлбар шиг яг одоогоор бол энэ бүрэн хэмжээний нотариатын үйлдэл тус бүрээр гарсан ийм шүүхийн практикт бас ашиглаж болгоё юм бүрэн хэмжээний гарын авлага тайлбар бол өгүүлэгдэж байна. Ийм тодорхой нэг сэдвүүдээр тусгайлан хүндсэн ийм одоо илтгэл, магистрийн планы ажил, эсвэл одоо илүү нэг онлайн асуудлыг хөндөөгөө практик хэрэглээд хандсан ийм гарын авлага товч
шинжилгээний байгууллагууд ийм л байдал байна. За Монгол Улсын их сургууль дээр нотариат хэрэгцээ гэдэг хичээл бол сонгон суралцах хичээлийн төвшөнд судлагдаж ирсэн. За хичээлийн хөтөлбөрийн шинжилгээтэй холбоотойгоор энэ хичээл бол басагдсан байна. За тэгэхээр энийг харин бакалаврын оюутнуудад, магистр, докторийн оюутнуудад энэ хичээлийг үлгэрлийн төрөнгийн хэрэгцээтэй холбож гүнзгийрүүлэн судлах, энэгээр одоо судалгааны эргэлтэнд нотариат гэдэг сэдвийг оруулах энэ тулд одоо хөтөлбөрийн шинжилгээ боловсруулах ажил манай техникийн санаачлалд хийгдэж байсан байна. За ер нь бол Монголын нотариатын танхимын одоо ажиллаж ирсэн 97 оны хуулиар ажиллаж ирсэн 2011 оны 2 удаагийн нэг даасан хуультай энэ хоёр хуулийг дагаж 2 удаа хууль зүйн сайд нотариатын үйлдэл эрхлэх зааврыг баталж мөрдүүлж ирсэн байна. Тэгэхээр нотариатын үйлдэл эрхлэх заавар гэдэг энэ процесс журмаас агуулсан энэ заавар бол хууль болж батлагдах нь. Гэхдээ зөвхөн нотариат биш, нотариатын үүрэг гүйцэтгэгчид бас хандаад батлагдах нь бол процессын гэрчлэх процесс ажиллагаа хууль ёсны дагуу явагдсан нь гэдгийг бас тогтооход юм ач холбогдолтой даасан хууль үйлдэж байгаа гэж бодож байна. За Монголын нотариатын танхим бол энд нэг тоон үзүүлэлт авсан. Тэгэхээр энэ тоон үзүүлэлтүүдийг аваад үзэхээр 1997 оноос одоо 2017 оны дуустал тоонуудтай яг нотариатын хэрэгэлдэг энэ тамга баталгааны тэмдэгийнхэн төрлөөр аваад үзэхээр гэрээ, итгэмжлэл, гарын үсгийн өмнө зүйл, за бичиг баримтын бэлтгэл, тэгээд өвлөх үн залгамжлалын хэрэгжилгээ, гэрээсэлгээ ийм тоог ахаар тасралтгүй өснө нэмэгдэж ирсэн байна. Тэгэхээр нөгөө хэдийгээр төрөөс нөгөө шаардлагагүй бичиг баримтын хуулбар зэргийг гэрчлэх ажиллагааг одоо хязгаарлахын бодлого баримталж ирсэн ч гэсэн иргэдийн зүгээс нотариатчаар гэрээ хэлцлээ гэрчлүүлэх уйлд заавал гэрчлүүлэх шаардлага тавиагүй ч гэсэн ингэж одоо тухайн үеийн бүсэл зэрэг баталгаажуулах юм эрэлт хэрэгцээ улам нэмэгдэж байна. Энэ шаардлагууд нийцүүлж Монголын нотариатын танхим бол гэрээний загваруудыг боловсруулж иргэний хүлээнд эргэлтэнд оруулж хэвшүүлсэн байна. За энэ гэрээний загваруудыг аваад үзэхээр анхандаа бол гэрээний төрөл тус бүрийн гол нөхцөлийг агуулсан хууль заасан заавал туслах ёстой энэ одоо минимум шаардлагыг хангасан юм одоо тохиролцоонуудыг өөрчилж бэлдээ. Энэ дээр нөгөө гэрээний гол нөхцөл хүү хугацаа одоо нэмэгдэх юм байна. Бусад ямар нэмэлт нөхцөл энэ дөрвийг л одоо бүглэх замаар энэ гэрээг үлдэж ирсэн. Тэгэхээр яг талууд бол энэ социалист эргэцэн системээс зах зээлийн эдийн засаг шилжсэний дараа талууд бол гэрээ байгуулж хэвших, гэрээний төрлийг сонгох ийм харилцаанд бол нотариат бол үндсэндээ гол үүргийг гүйцэтгсэн гэж бол хэлэх боломжтой гэж бодож байгаа. Тэгэхээр Монгол улсын фонд бол 3 сая ижигдэг. Яг нотариатчаар гэрчлэгдсэн нийт үйлдлийн тоо бол өнөөдөр 24 сая байгаа. За энэ бол одоо иргэд нотариатчаар гэрчлэгдснээр одоо хууль ёсны болж үл маргах шинжийг олсон ийм хүчин төгөлдөр бичиг баримтын тоо байгаа юм л та. За эндээс хэдэн эргэж өчгөр болсон гэдэг тоог аваад үзэхээр за шүүхийн эргэж зөвлөөс авсан нөгөө шүүхэд гарч байгаа маргааны төрлүүдээс ийм 24 сая нотариатын үйлдэлийн одоо тэг 10,000-ны хэд ч юм одоо зөвхөн одоо нотариатад хамааралтай байгаа л да. Энэ дотроос 40% эснийг нь бол түүх боломжгүй байна. Яг нийлэх хэмжээний ажиллалтууд учраас энэгээр хөгжүүлэхэд өнөө ихээр энэ шин дотор үүсэн бий болсон зах зээлийн эдийн засгийн харилцаанд нотариатын танхим бол гэрээний төслийг бэлдэх өнөөдөр гарын үсэг зурулах замаар ажиллаж ирсэн. Одоо үгүйсгийн аргагүй юм одоо үүрэг гүйцэтгэж ирсэн байна. За ирээдүйд харин нөгөө материалын хэрэгцүүд ямар нэмэлт өөрчлөлтүүд орон зүйтэй гэж цааш явахгүй юу? Би болох юм. За очлаа. Юу за ямар төрлийн нэмэлтүүд одоо энэ хуулийн шаардлагатай гэж судлаачийн үзэх вэ гэхээр
тэр жишээлбэл одоо орчин үед болгогдож байгаа энэ барилгын захиалгын гэрээ нийтийн зорилготой орон сууцны өмчлөлтөй холбоотой гэрээ бусдын газар дээр барилга байгууламж барих эрх, сэрвэтүүдийн гэрээ, худалдаа авах давуу эрхийн гэрээ гэр бүлийн хэрэгцүүд болохоор одоо бусад улсын чиг хандлагыг авч үзээд гэрлэлтийн гэрээ болон салах тохиролцоо гэрлэхгүйгээр хамтран амьдрах асран халамжлах идэвхжлэл хүүхдтэй холбоотойгоор хүүхд хэрэг ашиг зөрчихгүйгээр хийх ёстой юм олон тооны үйлдэлүүд за өглөх хэрэгцүүд насан эцэслэх шалтгаанаар хийх хилцлүүд гэж одоо жишээлбэл Германы иргэний хуулинд байгаа л да. За байгууллагын хэрэгцүүд нотариатын оролцоог нэлээд нэмэгдүүлэх шаардлагатай гэж харж байгаа. За тодорхойлбол бол хуваарь бизнес эрхлэгч хүмүүсийн нийгэмлэг эдгээрийн тохиролцоо тэгээд одоо бол зүгээр гэрээний анхдагч тохиролцоонуудыг нь баталгаажуулж авч үлдэхээс илүүтэйгээр хувь субъект тус бүртэнд зориулж одоо гэрээний төслийг наривчлан боловсруулж өгөх энэ шатрууга үнэн трэштэй шилжиж орсон байл нөгөө нэрийг бүгэлдэг энэ таны болоод хүн тус бүрт шивж боловсруулж өгдөг. За ингэж одоо энэ шид утгын талуудын хооронд байгуулагдаж байгаа энэ харилцаануудыг зөв одоо хилцлийг нь боловсруулахын тулд мэдээж трэшнээс өндөр хэмжээний ур чадвар мэргэжлийн хэрэглэх зэргийн ур чадвар шаардна. За үүнд одоо бас энэ танхимын энэ хууль тусгагдсан тэр сургалттай холбоотой заалтууд бол их дэвшилттэй байгаад байна. За тэгээд концерн хэрэгцээ хуулийн этгээдийг өөрчлөн зохион байгуулах, хуулийн этгээдийн эрхтэй болон эрхгүй бүх төрлийн байгууллагын өөрчлөлт аж ахуйн нэржийг бүрэн болон хэсэгчлэн худалдаа авах. За цаашлбал олон улсын хувийн хэрэгцүүд одоо энэ өөрчлөлттэй холбоотой эсвэл одоо гадаадын байгууллагыг төлөвлөх гээд цаашлбал татврын хэрэгцээ одоо иргэний эргийг шууд шийдвэрлэх процессын хэрэгцээгээр олон салбаруудаар нотариатын үйлдэл нэмэгдэх хэрэгцээ шаардлага байна. За энэ тал дээр одоо энэ байгуулсан санамж бичгийн хүрээнд Монгол Улсын их сургууль одоо мөн судалгааны бусад байгууллага хуульчтай холбоо хууль зүйн үндэсний хуулийнхаа хамтраад ажиллах энэ ажиллагаанд бас нэг ажил болж байгаа гэж үзэж байна энэ хуулийг мэргэжлийн хэрэгцээнд ямар өөрчлөлт оруулах зохистой вэ гэдэг дээр хууль зүйн үндэсний хуулингээс судалгаа хийх юм билээ. Ингээд одоо тэр үүрэг гүйцэтгэгч ойлгомжгүй байна. Тэгээд одоо нотариатын орон тоог яаж тогтоох вэ гэдэг мэргэжлийн хэрэгцээ чиглэлээр хийсэн судалгаа бол байна. За материалын хэрэгцээ чиглэлээр зайлшгүй харастай тоог хүртэл яригдаг байгаа. За тэгээд их нурсан бол уучлаарай. Тэгээд анхаарал тавьсан баярлалаа. За зөвхөн хэлсэн доктор Анжиорлоо танд баярлалаа. Өнөөдөр нийтдээ 24 сая үйлдэлийг шийдвэрлэх нотариатчид маань нэр төртөө хийж байгаа тухай ярилцлаа. Ирээдүйд ч гэсэн их үйлдэлүүд тийм орон зай шинэ үйлдэлүүдийн төслүүд бол нэлээд олон байгаа тухай саяалаа талархал илэрхийлье. За одоо Францын нотариатын дэд зүйлийн сахилгын орны гишүүн Ноён Демиер Дөрөвгүй таныг таньж байна. Bonjour à tous. Madame la Présidente, mes chers confrères, chers amis, avant de commencer mon propos, je voudrais souhaiter un bon anniversaire au notariat mongolien. Vous m'excuserez, mais je vais m'exprimer en français. En France, comme ailleurs dans le monde, le notariat doit être au service de l'État, des citoyens et être un vecteur de sécurité juridique, de stabilité et de prévisibilité.
L'intervention du notaire dans tous les domaines du droit permet d'aboutir à une sécurité juridique inséparable de l'acte qu'il dresse et se projette ainsi dans l'avenir pour prévenir toute contestation et tout procès. Historiquement, le notariat trouve ses origines au plus profond de l'Antiquité, au moment où apparut l'écriture. En France, sous l'Ancien Régime, des notaires étaient généralement au service des détenteurs, seigneurs, évêques, municipalités, d'une partie de l'autorité publique. À la veille de la Révolution, les notaires avaient depuis longtemps une activité extrêmement variée et diversifiée. La Révolution française n'arrivera pas à détruire le notariat. Après les turbulences révolutionnaires, Bonaparte fait adopter la loi du 25 Ventose en 16 mars 1803, texte généralement considéré comme le fondement du notariat d'aujourd'hui. Son article 1er dispose « Les notaires sont des officiers publics, établis pour recevoir tous les actes et contrats auxquels les parties doivent ou veulent faire donner le caractère d'authenticité » Cette définition a été reprise par l'ordonnance du 2 novembre 1945 relative au statut du notariat, qui est toujours d'actualité. La profession notariale a été sensiblement réformée par la loi du 6 août 2015 pour la croissance, l'activité et l'égalité des chances économiques, dite loi Macron. Ces dernières années ont vu de nouvelles missions confiées au notariat français par l'État, signe de la confiance que celui-ci lui accorde. Le notariat en France dispose d'un maillage territorial important, avec environ 13 000 notaires répartis sur tout le territoire. Au niveau international, le notariat exporte son statut pour s'implanter au travers du monde en s'adaptant, ce qui est un gage de sa qualité, aux spécificités de chaque pays. Le notariat en France est un acteur de la société, un observateur qui a la confiance de l'État et de nos concitoyens. Le notariat participe à l'élaboration de la loi. Chaque année, les congrès des notaires de France font des propositions au pouvoir public afin de faire évoluer la loi.
Je vous propose de diviser mon exposé en 4 parties. Premièrement, le notaire et l'État, une relation de confiance. Deuxièmement, les notaires, la recherche et l'université. Troisièmement, les notaires et nos concitoyens. Et enfin, les notaires dans le monde. Le notaire et l'État, une relation de confiance. Le notaire est un officier public nommé et contrôlé par le ministère de la Justice. En déléguant au notaire une partie de sa puissance publique, l'État exige de l'officier public un contrôle des règles civiles mais aussi fiscales. La profession est dirigée par le Conseil supérieur du notariat, qui est un organisme indépendant de l'État. Lorsqu'un notaire reçoit un acte authentique ou une déclaration de succession, c'est lui qui détermine le montant de l'impôt, qui procède au calcul de celui-ci, le collecte et a la responsabilité de le reverser à l'État. Pour l'État, cette mission confiée au notariat est source de rapidité, de sécurité et d'efficacité. Le notaire est personnellement responsable du paiement des impôts suivants qu'il a collectés: droits d'enregistrement, taxes de publicité foncière, plus-value. Le notaire est responsable du défaut du retard de paiement fiscal, ainsi que l'énonce l'article 1840 du Code général des impôts. Il y a encore quelques années, l'impôt sur la plus-value immobilière, par exemple, était versé par les contribuables l'année suivant la mutation. Et la collecte fiscale était bien moindre et beaucoup plus lente. Sur ce point, l'État aujourd'hui ne peut que se féliciter de cette mission confiée au notariat. L'acte authentique offre également une grande sécurité juridique, dans le sens où le notaire veille à la saine circulation des fonds et participe au contrôle des flux afin d'éviter le blanchiment de l'argent ou la fraude fiscale. L'État, dans le cadre de la déjudiciarisation, a confié au notariat de nouvelles missions très importantes, telles que le divorce sans juge. C'est la réception de l'acte par le notaire qui constate le divorce et non plus le jugement. Mais encore en matière de testament, de changement de régime matrimonial ou des missions qui étaient judiciaires ont été confiées au notaire.
Ces missions confiées au notariat ont permis de libérer les tribunaux afin qu'ils puissent se concentrer sur leur mission première qui est de rendre la justice et de contribuer à la paix sociale. Les pouvoirs publics français ont une grande confiance dans le notariat, qui est une profession à la pointe de la modernité, générant très peu de contentieux. Mais l'État est aussi un partenaire exigeant qui souhaite que le notariat soit à la pointe de la modernité et qu'il sache s'adapter rapidement aux contraintes de l'État, téléactes, etc. Mais l'État ne peut accepter qu'une faute commise par l'auteur de l'acte authentique, c'est-à-dire le notaire, ne puisse être réparée autrement que par l'attribution de sommes d'argent à la victime. C'est pourquoi le décret du 20 mai 55 prévoit l'obligation d'une assurance professionnelle et en plus une garantie collective. Deuxième partie, le notaire, la recherche et l'université. Les notaires et leurs collaborateurs ont une formation initiale et une formation continue tout au long de leur carrière. Cette formation de haut niveau est délivrée par l'université, mais aussi par un organisme national de formation des notaires qui vient d'être créé, prenant la suite d'organismes régionaux. Ceci dans le but de créer une école du droit digne des grandes écoles. Les critères ont été créés pour favoriser la recherche notariale et permettre aux notaires d'avoir une banque de données à leur disposition afin de pouvoir fournir un travail de haute qualité et de répondre aux attentes de leurs clients. Les clients publient régulièrement des ouvrages sur des sujets intéressants à la pratique notariale et organisent des conférences ou des formations. Chaque année, le Congrès des notaires de France réunit autour d'une équipe de notaires, des universitaires, des magistrats, afin de travailler sur un sujet donné. Ces congrès donnent lieu à la publication d'un ouvrage de référence sur le sujet traité et de nombreuses publications. Ces publications et ces recherches permettent l'évolution de la doctrine et sont souvent des références pour les magistrats et par conséquent pour la jurisprudence. Lors de ces congrès, les propositions pour faire évoluer le droit sont débattues et transmises au pouvoir public, et les congrès permettent souvent l'évolution législative. Depuis 1953, les propositions de congrès notaires ont contribué à 87 lois, 17 décrets, 8 ordonnances et un règlement européen.
Le 114e congrès des notaires de France, auquel nous avons eu l'honneur de recevoir une délégation de Mongolie, a traité du thème de demain le territoire. En ce début du XXIe siècle, l'homme est face à de nombreux défis alimentaires, énergétiques. Le 115e congrès des notaires de France se déroulera à Bruxelles et aura comme thème l'international. La recherche notariale est intellectuelle. La recherche notariale est intellectuelle, mais elle est aussi technologique. Avec la DSN qui regroupe à ce jour près de 400 personnes qui travaillent à l'évolution technologique des outils au service de la profession. Grâce à ces recherches, le notariat français est moderne, il y a beaucoup d'avance en matière de dématérialisation ou de services à la gestion de l'office. Troisième partie, les notaires et nos concitoyens. Le notaire est habituellement considéré comme le confident des familles. Le notariat, par son implantation territoriale et sa proximité avec les gens, perçoit les besoins sociaux et permet d'orienter le législateur vers l'idée de justice et de bien social. Nos concitoyens attendent du notaire conseil et sécurité, soit de voir leur volonté respectée au nom des traditions ou des intérêts personnels ou familiaux. Son intervention dans tous les domaines du droit permet d'aboutir à une sécurité juridique inséparable de l'acte qu'il dresse, et se projette ainsi dans l'avenir pour prévenir toute contestation et tout procès. L'acte authentique reçu par le notaire permet de conserver la trace fidèle et durable de l'opération qu'il constate. Il favorise l'incontestabilité du contenu de l'acte. En quelques mots, l'acte authentique est vecteur de sécurité et d'efficacité. L'acte authentique fait foi. L'acte authentique assure la régularité au fond. L'acte authentique garantit et rassure les tiers. L'acte authentique a la force probante et la force exécutoire. Cette authenticité est véritable service public au service de nos concitoyens qui, dans les moments importants de leur vie, ont besoin de sécurité juridique, mais aussi d'écoute. Le notaire est à l'écoute et bien souvent il connaît bien les familles, les problèmes et permet de trouver des solutions. Quatrième partie, le notariat dans le monde. Au niveau international et européen, le notariat français est représenté à Bruxelles et intervient indirectement au moins dans l'élaboration des normes de l'Union européenne. De même, et plus traditionnellement encore, son influence a marqué la mise en place de certaines conventions
de la haie par exemple en matière de succession. L'action internationale du Conseil supérieur du notariat s'articule autour de 4 objectifs: améliorer la situation juridique des populations en pays de développement, contribuer à la formation des notaires et des juristes pour un état de droit, promouvoir le droit continental et informer les Français de l'étranger. En conclusion, je dirais, comme vous avez pu le constater dans cet exposé, le notariat en France est au cœur de la cité. C'est un acteur majeur du droit qui, pour l'État et nos concitoyens, est d'une véritable valeur ajoutée, gage de sécurité et de paix sociale. Le notariat français est moderne tant au niveau juridique que technologique. Le notariat est à la pointe des préoccupations de nos concitoyens. Il participe à la création juridique et à l'évolution législative. Et c'est pour toutes ces raisons que les pouvoirs publics français assignent le notariat de nouvelles tâches. C'est le signe de la confiance qu'ils lui accordent. Je vous remercie beaucoup de votre attention et remercie Valérie de son aide. Тодорхой сонирхолтой илтгэл тавьсан ноён Дэмиэдэггүй тэнд илэрхийлээ. За дараагийн илтгэгч маань Hungarian нотариатын нийгмийн ерөнхийлөгчийн Европ болон олон улсыг хариуцсан үеийн зөвлөх Шайбен Тамаштаныг мэдэрч төрж байна. So, ladies and gentlemen, dear colleagues, good afternoon. My name is Tamás Sajgan, and I'm the Brussels representative of the Hungarian Chamber of Notaries since 2010. It's a great honor and a great pleasure for me to be here and to have the opportunity to speak to you now about the European notariates and the Hungarian notary. Before we start with the professional part of the presentation, it's not working. So I would like to introduce you very briefly my country, Hungary. So Hungary is located in East Central Europe on 93,000 square kilometers. We are approximately 10 million people. Our capital city is Budapest. Our language is the Hungarian. We have a very short common history with Mongolia. The famous Golden Horde invaded the country 2 times in the 13th century, in 1241, 42, and in 1285. The technology. Okay. So after this short cultural representation of Hungary, let's see some facts about the Hungarian notariat. The Hungarian notariat was re-established as a Latin type notariat in 1992, after 3 years after the change of the political system. As in many other countries, Hungarian notaries are also appointed by the state, more precisely the Minister of Justice. Thanks to this appointment by the state, we are holders of public authority,
and this results in also that all of our acts, without any exception, are authentic acts with the two main characteristics of direct enforceability and full proving value. Currently, there are 315 notaries in Hungary. This is a close number, so-called numerus clausus. The Hungarian Chamber of Civil Notaries, where I work, is something body of the Hungarian Notariate and is a member of the International Union of Notaries, the UINR, and also of the CNUE, the Council of Notariates of the European Union. So, after this, during this 8 years spent in Brussels for the Hungarian notaries, I had the opportunity to study in depth European notarial systems. And even if there are some bigger and smaller differences between different systems, there are some fields of the law which can be identified as fields of activities, or main fields of activities of the European notariate. On this slide, you can see the most common fields of activities. Let's start with the first, real estate transactions. In several European countries, like for example France, Belgium, or Spain, there is an exclusive competence for the notaries in this field. This means that all the legal transactions concerning real estate have to be concluded before the notary. This includes, for example, the sale and purchase acts and the donations. From this point of view, Hungary is a little bit different because we don't have exclusive competence in this field. We have a shared competence for real estate transactions with the authorities at law, but the Hungarian Notarial Act, as I mentioned, has two main characteristics which give very important role. These are the direct enforceability and the full proving value. So if the clients turn to the notary, they can benefit from these two characteristics. The second typical field of activity of the European notaries is the company law. For example, in Germany, Belgium, or in Spain, companies can be already established in the Notarial Authentic Act. Whereas, for example, in France and Hungary, this is also shared competence with the authorities at law. There are several different reasons of that. I don't know about the French one. The Hungarian one is mostly professional, political reason. The third typical field of activity, field of law, where the notaries are active, is the family law. Here we can make the difference between several legal institutions. For example, the prenuptial or the marriage contracts can be concluded validly only at the notarial offices in France, in Belgium, or in Spain. But from the field of family law, we can also mention that recently the Spanish notaries received the competence for the conclusion of marriages. Another interesting thing is, which was already mentioned by my French colleague, that the divorce by mutual consent of the parties can also take place before the notary in several European countries like Estonia, Latvia, Romania, or Spain. Succession law. If I have to identify one field of law which is very, very typical for the notaries in Europe, this is the succession law. I think almost each and every notary has some competences in this field, some weaker or stronger competences, from drawing up last wills to proceeding in succession proceedings. From this point of view, the Hungarian notariate is very, very strong, but I will speak about that later on. Legal advisory. This is very interesting after what I heard in the previous panel about the legal advisory. Because French notaries, I think, are the strongest in this field in the European Union. You give a lot of legal advice. In Hungary, this is not the case. Hungarian notary doesn't give any legal advice to the parties. And it was with the French notaries, we discussed several times about the differentiation between legal advisory and giving information what the Hungarian notary does. And we identified several, we tried to identify the main differences of these two legal institutions, and we arrived to the conclusion that, let's take an example,
perhaps you will not agree with me, but it was a conclusion that legal advisory is sort of legal engineering, where the notary gives one option A, B, C, and gives his advice about the best option. So let's choose the option B because it would be the best for you, according to my opinion. On the other side, what the Hungarian notary does is informing objectively the client about the legal effects of his choice, his or her choice. Of course, this doesn't mean that that the notary can incorporate in his act, in his or her act, illegal things. It means that in the case of legal choices, the notary informs before the signature of the act the parties about the legal effects of the act. So this is what legal advisory. Taxation, I think my French colleague told everything about the benefits of the collection of taxes by the notary. I think this is a very, very beneficial competence which also exists in Belgium and in Spain. Hungary is also different. Hungary is very, very specific. It has, we don't collect taxes, but it has mostly state administrative reasons. After the change of the political system, the tax authority was already established when the notariate was established. So, if we have to give if the state wants to give the opportunity to the notaries to collect taxes, this means that it has to fire some employees, which cannot be the aim, of course. Lastly, you have some exotic competences of the notaries. Here, I think the French example of real estate agents can be mentioned. So French notaries can be real estate agents, and going a little bit closer to Hungary, Bulgarian notaries acquire the competence of the seal and purchase acts of second-hand cars. So, and exotic competences are also present in Hungary, which I will present to you now. So, we don't have, as you heard, we don't have exclusive competencies in many fields, differently from the so-called mainstream European notariate. So, the question is, what do the Hungarian notaries do? The answer is we make mostly non-litigious procedures and we operate several registers. And the purpose of this is the unburdening of the state and especially unburdening of the courts. And like that we facilitate the life of the citizen and also the businesses. The first and one of the most important non-litigious procedure of the Hungarian notaries is the successions procedure. In Hungary, this is an exclusive competence. So no other legal professional has competence in this field. And unlike in countries in the region like Austria or the Czech Republic, these notaries, the successions procedures are not delegated by the courts, but by virtue of the law, the notary, him or herself, is the first instance court. This means that the end decision of the notary, the so-called grant of probate, is equivalent to the first instance court decision, and which can be only appealed at the second instance court. Because of this very strong public authority characteristic of the notary in this field, the Hungarian notary system doesn't acknowledge the features of notary. The competent notary, the one and the only who has to proceed in a complete succession case, is appointed by a legal act, more precisely by a decree of the Minister of Justice. Very short information about cross-border succession procedures. Since August 2015, the Hungarian notary issued the so-called European Certificate of Successions. The next one is the payment order procedure. The payment orders procedure is an exclusive competence of the Hungarian notary since 2010. Before it was a fully paper-based vote procedure. You can see that it is one of our biggest successes. But before I go into the details,
let's speak about what is the payment order. Very briefly, if I'm a creditor and if my debtor doesn't pay its debt or his or her debt for me on time, I can go to the notary, who issues the payment order document to the debtor. Up to the amount of 3 million forints, which is approximately now 9,317 euros. In Mongolian Tugrik, this is about 27,360,000 currencies. So up to this amount, pecuniary claims can be claimed in Hungary only this way. So the creditor has to go up to this amount to the notary. What happens after the delivery of, or after the issue, more precisely the delivery of the payment order document? There are two options. The debtor has 15 days to contradict or to object to this payment order document. And in this case, me as a creditor can choose if I want to continue the procedure. In this case, it will be, if I decide yes, it will be a litigious procedure in the competent court. But if there is no objection from the part of the debtor in these 15 days, the payment order is effective and fully enforceable. So why is the payment order procedure so important for us? I mentioned that before 2010 it was a paper-based procedure. Now it's almost fully electronic, which takes place in an internally developed system by the Hungarian Chamber of Civil Notaries. Why is it important? Because electronic procedures can make things faster. And faster is sometimes, or very often, more efficient. This resulted in that the awaiting time to get an enforceable document was shortened. Before, when it was the competence of the court, sometimes the creditors had to wait several months to receive an enforceable document. Now it is reduced only to a couple of weeks. And time is money for everybody, so I don't have to explain the importance of this to you. Happy creditors, happy lawyers, happy notaries, and very unburdened. This is the result, this is a very positive result of the notarial payment order procedure. There is a last line about European payment order procedure. This is also a notarial procedure, exclusive notarial procedure. In Hungary, it's paper-based, it has much less importance than the national one, but still it is important for cross-border enforcement of debts. Order of enforcement is the next non-litigious procedure which has to be mentioned. So I mentioned that the Notary Authentic Act is directly enforceable. Yes, but in Hungary, the legislator created for the real enforcement, for the de facto enforcement, it created an additional procedure. This means that in Hungary, the creditor has to go back to the notary in order to order the enforcement. And this order of enforcement is issued after the check of the fulfillment of certain criteria. For example, the deadline of payment. If the deadline of payment is elapsed and if other criteria are fulfilled, it is ordered. So the enforcement is ordered. We make the distinction between two kinds of orders of enforcement. There is one upon payment order, which we have seen before, and upon transactional Notary Authentic Act. For example, a loan contract is qualified as transactional Notary Authentic Act. After that, after the ordered enforcement is carried into effect by the competent bailiffs, it is a very simple procedure. The notary orders the enforcement. After transmits the document to the Hungarian Notary Chamber, which electronically has to transmit the document, the ordered enforcement to the Association of the Bailiffs, which appoints the competent bailiff. So
these were the most important non-litigious proceedings in Hungary for the notaries. Here you can see 4 more. I don't want to speak about them in details because I don't have too much time for that. And just to mention, taking of preliminary evidence, designation of forensic expert, registration of de facto partnership or cohabitation declarations, and the separation of registered partners of mutual consent. Registered partners in Hungary are always same-sex partners, so this relationship cannot exist between partners of different sex. Couple of words about electronic registers. Here you can see the 4 most important notarial registers. The register of last wills, I don't think that I have to speak about it. It contains the data of the last wills made before the notaries. Register of partnership declarations. This is registered in order to facilitate the proof of the fact of the cohabitation of the partners in the case of some dispute before the courts. Register of marriage and partnership contracts, together with the security interest register, was created by the notarial chamber after the entry into the force of the new civil code in 2015. So I think the third one is obvious. We registered the most important data of the marriage and partnership contracts. Security interest register, this is much more complex. Because of the lack of time, I don't want to present it in details. It mostly contains information about factoring, about leasing contracts, about sale and purchase contracts with retention of property. And finally, the prospects of the future. So it is obvious that notaries have to be very, very competent, have to provide top quality service. But the world is changing. There are a lot of new needs from the side of the society, and here there are some ideas about the possible future ways that the notaries can go. The application of new non-litigious procedures. I mentioned the divorce by mutual consent before the notary. I'm convinced that it is one of the ways we can and we have to follow because of the very positive examples of other countries. In Hungary, the situation now is that each and every divorce procedure belongs to the court. Even if the parties agree, the spouses agree in everything. And the court procedures are very long, very bureaucratic. So it is not of the interest of the spouses to divorce before the court. So that's why giving this the possibility or the competence to the notaries to proceed in divorce procedures can be a good solution. Creation of new registers. Of course, electronic registers. For example, I mentioned on this slide the register of powers of attorney. Yes, in many countries, many European countries, including Hungary, this register doesn't exist. It is, for example, in Romania now, and it's very important because, and it's very beneficial because it can provide some legal security for the business life, for the actors of the business life. And in the case if, for example, at European international level, such kind of registers are created, with an interconnection we can contribute to the legal security of the transaction, cross-border transactions. And the last slide, please. So the digital future. I would like to mention only 2 things here: electronic signature and electronic registers. So nowadays, I think we can all agree about the fact that it's a necessity to have them. It accelerates the transaction, accelerates the working of the business life. It facilitates enormously the life of the citizens. And the development of the fully electronic authenticate
This last is unfortunately also at European level, also Europe, very problematic question. Despite the fact that, for example, French notaries, I think that are top leaders in this field. Many European notaries don't have the possibility, because of several reasons, to issue fully electronic authentic acts. But if you look at the cross-border nature of the transactions and security, fully electronic authentic act can provide, I think we have to work on it very intensively. So this is all I wanted to present you. Thank you За ингээд хоёр дахь өнөөдрийн олон улсын эрдэм шинжилгээний бага хурлын маань хоёр дахь хэсэгт ихтгэл тавих гурван илтгэгч маань илтгэхээ бүгд тавилаа. Та бүхэн талархал илэрхийлье. За одоо панелистууд маань энэ илтгэлийн талаар шүүм асуулт тийм ээ. Зэрэг ийм зүйлүүд байвал 5 минут байр суурь саналууллаа илэрхийлэх зүгээр гэж бодож байна. Одоо биднэрт бол 8 цаг 20 минут хүртэл хугацаа байгаа. Ойролцоогоор 45 минут энэ хэлцүүлгийг явуулах юм болцоотой. За ингээд панелистууд маань өөрийнхөө байр суурийг илэрхийлэх асуулт асуух байдлаар явсны дараа хэрвээ цаг гарвал цаанаас асуулт хариултыг үргэлжлүүлэх гэж бодож байна. За эхлээд холоос ирсэн зочин маань санал байр суурь асуулт шүүмжээ илэрхийлвэл зүгээр хаа гэж бодож байна. За тийм учраас доктор Кёник таныг одоо саналаа илэрхийлэх гэж байна. Thank you very much, Mr. Chairman. Thank you very much for those highly interesting and important contributions this afternoon. What I'm thinking about, also taking into account what we have heard earlier today, I think is the main signatures and putting a stamp under a document that has been drafted from private persons or attorneys. Maybe to understand this better, I would like to read the core provision from the German Authentication Act on this matter. It reads as follows. The notary shall find out the will of the parties, clarify the facts, instruct the parties concerning the legal consequences of the transaction, and shall give their statements clearly and unambiguously in writing. In doing so, he or she shall make sure that errors and doubts are avoided, and that participants who are inexperienced or unsophisticated are not being disadvantaged. So, what is authentication about? It is more than an advice from an attorney at law. It is a different thing. It is giving impartial advice to the contracting parties, to each of them, to remove information asymmetries regarding the content and the consequences, the legal consequences of the contract. In doing so,
the notary, the civil law notary, guarantees the contract of freedom. Because only on the same basis of information the contracting parties can decide whether or not they can accept a provision written in that contract. So, in my view, the notarial profession and the lawyer's profession do not contradict each other. It's simply another task. One can seek advice at an attorney at law if he wants to, but if I don't want to, or if I don't have the financial means to pay for a good lawyer, I must be in the situation to contract on a full informed basis, especially on subjects concerning real estate transactions or really important transactions for everyone. And it cannot make a difference whether you can pay for a very good advisor or a bad advisor, or if you have experience because you've sold, 50 real estate properties or not, or if it's for you the first and only time in lifetime. This is so important that it works out for everyone, that you have a compulsory legal advice in this respect, this regard, by a notary. This doesn't mean that the parties have to agree upon the advice of the notary, but they can decide a different way. But the notary has to put it in the notarial deed that he gave advice on any risks of the contractual concept agreed upon. Moreover, the notary has to execute this deed in the state registrations. He provides for proper applications to the public registers. So he relieves the state registrars from time-consuming preparation work in regard of filtering relevant documents from irrelevant documents, or false applications from good applications, so that the state registrars can focus on their main task, that is to make the registration process fast and correct. And in doing so, the state provides for correct public registers. That is, that every information put in this register is mainly correct, far mainly correct. So that is, if you need an information whose property this real estate is, or if there are any encumbrances on the real estate, or whether a company has been duly established or not, and who is his representative, and what is the power of representation. In Germany, you can rely on those public registers. So you don't have to pay for time-consuming and excessive cost-consuming legal opinions to find out those facts. This would be my statement to what we heard today. Thank you. өөрийнхөө байр суурийг хэлсэн талархаж байна. За дараагийн панелист маань бол хатагтай Мэрилис Хибрард байгаа.
You know, I work in China. That means I have seen the profession of notary building in China and developing. And in our center, we have to explain all the concepts linked with notary, authentication, attestation, everything like that. And one of the most important jobs is to explain the administration, the government, that notaries are essential. Essential for the society. In French we say that notaries are the piece of the contract and the piece of the family. Because the notary, as it was just said, has to provide the information to both sides. That means they must control that the engagement is a free engagement, an advised engagement. That means when I go out of the notary office, I'm not going to start a struggle with a partner with whom I have signed a contract. And what is also very important is we explain that for economy, notaries are very important. You remember in 2008 appears the subprime crisis and followed by economic crisis. Few months later, a teacher of economy of Yale University wrote a book, and he wrote that if in America there were notaries of the Latin system, no subprime crisis. Why? Because the notaries, they have to control everything linked with real estate transfer. That means when there is a mortgage, the notary has to control. The notary, when the house is sold, he has to collect the money and to give back to the bank. In the States, you can sell your house within 1 day, and nobody will control. But at the end, you will have those kind of problems like subprime crisis. And the French notaries, they work now a lot with the World Bank because they produce doing business report. And a few years ago, they said that if you have a notary system, you are really an undeveloped country. And then we went to explain the time we spend to prepare a contract, the time, the money, the little money we spend to prepare a contract with a notary, save what? Save later time and money, and save a lot of time and money. Why? Because most of the contracts signed with the notary will be safe contract. If you want to avoid a notary, you can sign very fast, you don't pay for the notary, but 1/3 of them will finish in front of the court. That means you will lose money and you will lose a huge quantity of time. За, хатагтай Амелис Ибартанд их баярлалаа. Сонин бус зүйлийг хэлж байна. Нотариат бол гэрээний нэг хэсэг болж явдаг, тийм ээ. Бас гэр бүлийнхэн ч нэг хэсэг болж явдаг гэдэг, тийм. Яг түрүүн бас Франц хэлтгч маань гэр бүлийн нотариатчийн тухай бас товчхон санаа хэлсэн байгаа. За, ингээд дараагийн панелист болох доктор Амарчрал таныг илтгэлүүдтэй холбогдуулж, энэ салбар уралдаантай холбогдуулж санал бодлоохыг. За, тавхан дөрөв мэндийг хүргэе.
Нийгэмд бол олон энэ хууль зүйн үндэсний хүрээлэнгээс нотариатын тухай хуулийн хэрэгжилтийн үр дагаварт бол үнэлгээ бол хийсэн байгаа. Хууль зүйн судалгааны төвөөс. За тэгээд сүүлийн бас 3 жилийн өмнөөс бол би Монголын хуулийн байр хуулийн одоо нийгэмд эзлэх байр суурь хуулийн одоо нэр томьёоны тухай бас нэлээд идэвхтэй бас хөөцөлдөж явж байгаа. За энэ хүрээнд бол сүүлийн үед бол нотариатын танхимтай бол одоо нэлээд хуулийн үндэсний хүрээлэнгээр холбогдсон нэлээд бас судалгааны хүрээнд гэсэн олон хамтарч ажиллаж байгаа. Манай судлаач нар олон нотариуснаас бас ярилцлага авсан байгаа. Нэлээд үр дүнүүд бол гарсан. За тэгээд нотариатын тухай хуулийн 6 дугаар зүйлүүд юм 17 дугаар зүйлүүд дээр бас судалгаанууд хийсэн байгаа. За гэхмэд ингээд ярил бол маш их зүйл байна. Энэ удаад бол би энийг ярихгүйгээр гаднаас ирсэн Франц, Унгараас ирсэн хоёр зочноос хоёр асуулт асууя гэж бодож байна. Хоёулаа ижил асуулт. Нэгдүгürt нь энэ нотариатын чиглэл одоо аль эрх мэдэлд хамаардаг вэ? Шүүхийн эрх мэдэлд юм уу? Засгийн газрын эрх мэдэлд юм уу? Энэ хоёр улсын. Хоёрдугаарт нь энэ нотариат нь улсын бүртгэгчээс одоо ямар ялгаатай чиглэлүүдийг одоо хэрэгжүүлдэг вэ гэж. За ихний асуулт гэсэн Францаар яриад байгаа би зөв хайлт сонсоод байна. Миний мэрэгжлийн executive гэдэг сонсоод зөв сонсоо. Нотариат нөр шүүх эрх мэдэлд хамаардгүй, гүйцэтгэх эрх мэдэлд хамаардгүй. Жишээлбэл Герман улс болохоор нотариат нь болохоор гүйцэтгэх нотариат нь шүүх эрх мэдэлд хамаардаг. Улсын бүртгэгч нь болохоор гүйцэтгэх эрх мэдэлд хамаардаг. Гэж би ойлгосон одоо өглөөний тийм яг энэ шин ямар юугаар явдаг юм бол Hungary хөлцөгчөөс. Please. Thank you for the question. There is no doubt that in Hungary this belongs to the judiciary. So. Please take it a bit closer to you. Closer. So, is it okay? Okay. So thank you for that question. In Hungary, there is no doubt notaries belong to the judiciary. It is also pronounced several times by the Court of Constitution in Hungary. So this is my answer. Нэг асуулт хийж байгаа шүү дээ. Тэнд нөгөө бүртгэл нь хаана хариуцж юм бэ? This registration organization, this organization is a which separation of legislators. So if I understand you, you mean the land registry, right? Land registry. So all of the registers. Your question refers to the relation of the notaries and the land register and the company register. Well, we work closely with these registers, of course, because let's take an example. Even if this is not an exclusive competence for the notaries can establish companies.
it has to be registered into the company register. At the same time, you must, if for example, the general manager of a company appears in front of you in order to conclude an act, a notarial act for his company, it has to be proved that he or she is the manager of the company. This is the commercial or the company register, which can provide information fully electronically. So it is a fully electronic procedure. Concerning the other most important register, the land register, the relationship is a little bit complicated, but it is based on the same elements. So if a real estate transaction is made by the notary has to communicate now electronically. Before it was not like that. Before last year it was fully on paper. Has to communicate all the information to the land registry office. And if the notary needs some information about the real estate, about the real property, through the electronic system, he or she can get this information. The main difference between land register and company register in Hungary is that the land register, if I can say that, is a little bit amateur, because land register, because the company register belongs to the courts. It is organized in the framework of the court system. On the other side, so the land registers are independent offices from the courts, so are not supervised, are not organized by the courts. And sometimes you can see the difference, or many times you can see the difference between the two, because in the courts, judges, professional lawyers work on the cases. In land registry offices, there can be cases where ladies and gentlemen with only secondary school final exams deal with the registration of the transactions about real estate property. Was it a good example? Okay, thank you very much. Je propose à la conservation des hypothèques, qui est l'enregistrement en fait, dans lequel et cette administration va faire que retranscrire l'acte du notaire sur le fichier immobilier et percevoir les droits de mutation que le notaire lui aura versés. Aujourd'hui en France, beaucoup de choses sont sous la forme électronique. Donc l'acte de vente est fait, ou de donation est fait sous la forme électronique. Il est directement transmis par fichier à l'administration et il est publié de manière électronique immédiatement. C'est-à-dire qu'aujourd'hui, dans la même journée, je peux recevoir mon acte et le publier au fichier immobilier et verser les droits à l'État. Désormais, les notaires, ce sera généralisé à toute la France d'ici l'année prochaine, ont un accès direct au fichier de l'immobilier. C'est-à-dire que si je veux vérifier qui est propriétaire, s'il n'y a pas de garantie sur un bien, de mon ordinateur, à effet immédiat, je peux savoir exactement quelle est la situation d'un immeuble, ce qui donne une grande sécurité dans notre quotidien, dans notre travail quotidien. Et ce que je trouve extraordinaire, si vous voulez, dans notre statut d'officier public, c'est qu'aujourd'hui, l'acte électronique que je reçois, dès que je le valide, il a le statut d'acte authentique. C'est-à-dire qu'il est sur le fichier des notaires qui est tenu à Aix-en-Provence et plus personne ne peut le modifier.
Et là, c'est vraiment l'authenticité qui est comme une lame de rasoir qui tombe. On ne peut plus rien faire. Et ça, c'est très beau, je trouve. En ce qui concerne le statut des notaires en France, on est nommé par le ministère de la Justice. Mais l'État confie aux notaires le contrôle des notaires. C'est-à-dire que moi, par exemple, je vais aller faire des inspections dans une autre étude, et si jamais il y a un délit ou un problème, je le signalerai à mon président de chambre qui lui-même saisira le procureur de la République. Mais l'État nous fait confiance en nous laissant, si vous voulez, le contrôle de nos confrères. En fait, pour conclure, l'État fait une grande confiance aux notaires français et les laisse se surveiller eux-mêmes. Et ça, c'est vraiment la plus grande preuve de confiance qui puisse exister. Just one. Just a short observation. Thank you. In Germany, the land register and the commercial register are also part of the judiciary power, not of the executive power of the state. So it's the same column of a state organization, so to say. And what is the concrete difference in Germany between the registrar and the task of the civil notary is that the notary is sort of a filter for the state registrar. So to say, he filters all the relevant documents that are important for the state registrar to make the registration, the entry in the register. And this is not all of the transaction that is important for it. So to say, for example, it is important that the transfer of property is declared to register a new proprietor for the real estate, but the state registrar doesn't care about if there's also a kitchen sold together with the real estate. The notary, on the contrary, has to observe all of the agreements relevant for the contract, and that is the main difference between the task of the civil law notary and the state registrar. За доктор Кёниг танд талархал илэрхийлье. За ингээд дараагийн панелист маань хүчтэй холбооны зөвлөлийн гишүүн уулзагч доктор Скотт байгаа. Таныг хэлхийг хүсэж байна. Олон улсын эрдэм шинжилгээний бага хурлын 2-р хэсгийг нотариатын эрх зүй гэж их тодорхой мэрлээд тэгээд энийг одоо судалгааны түвшинд хөгжүүлэх талаар нэлээд зоримог алхам хийж байгаа хуульч мэргэжлийн бусад одоо судалгаа шинжилгээд бас зам жим татуулах үүнийг бас анхаарч үзэх юм одоо бас томоохон алхам болно гэдэгт би одоо итгэж байна. Бас ийм сайхан арга хэмжээ зохион байгуулж байгаа зохион байгуулагчдад талархаж байна. За ер нь мэдээж одоо эрх зүйн судалгааг хөгжүүлэхэд уламжлал өнөөгийн байгаа байдлын судалгаа чухлын зэрэгцээ сая одоо яригдсан зүйлсд бол
харьцуулсан эрх зүйн судлал бол маш чухал хэрэгтэй байна. Харьцуулсан эрх зүйн судлалаас бид бүхэн бол бас их дэвшилттэй олон шинэ хандлагуудыг олж өөрийн үйл ажиллагаанд нотариатын үйл ажиллагааны хөгжилд бас хэрэг болох олон чухал санаанууд энд байна гэж бол их тодорхой ойлгож байна. Нөгөө талаар нотариат бол үйлчлүүлэгчтэй нүүр талж уулзаж итгэлийг төрүүлдэг, бий болгодог, ирээдүйн эрсдлийг нь нойл болох төвшөнд хааж явахын үйлдэл ажиллагаа байдаг учраас ажлын хэргийн зохион байгуулалт их сайн соёлыг бол шингээж авч түүгээрээ бол бас нийгэм нөлөөлөх бол юм бас чухал шаардлага бий. Энийг бид бүхэн бол бас нэлээд сайн анхаарах ёстой гэж би өөртөө ойлгодог. Нөгөө талаар үйлчилж байгаа хуулийн тодорхой зохицуулалтууд бий, үүнд байгаа нотариатын одоо тэр чигүүргүүдийг хэрхэн амьдрал дээр хэрэгжүүлж зөвөр одоо зөв одоо алхам практик болох гэдэг асуудал бас их чухлаар тавигдаж байна. Би зүгээр ганц зүйл заалттай холбоотой бас заримдаа санаа зовоож байгаа асуудлыг жижигхэн жишээ болгож өгье гэж бодож байна. Нотариатын тухай хуулийн 21-46 дугаар зөвлөлүүдэд анхаарлаа хандуулах юм бол үйлчлүүлэгчийн хүсэл зоригийн илэрхийлэл мөн эсхийг бол нэгтлэн шалгах чигүүргийг нотарич хэрэгжүүлэхээр гэж байна. Энэ мэдээж их хүнд асуудал. Та яг энийг худалдаж авах гэж байна уу? Таны гэрээндээ тавьсан үний дүн зөв ч гэдэг. Ингээд олон асуудлуудтай магадгүй цаашаа холбоод явах нэ. Гэтэл практикт бол миний хүсэл зориг байгаагүй, энэ миний гарын үсэг биш байна гэдэг нотариатор гэрчлүүлчихсэн гэрээ байхад маргаан гарч улмаар шүүхөр шийдвэрлүүлдэг ийм практикууд бас цөөнгүй байна. Энэ дээр шинжээчд бас гарын үсэг нь биш байна гэх тодорхой дүгнэлтүүдийг ч гаргасан тохиолдлууд байгаа. Тийм учраас энэ нөхцөл байдлыг яаж үгүй болох өмнө нотариатч гэрчлэн зүйлийнхээ жинхэнэ эзэн нь итгэлийг жинхэнэ даах мэрэгчлэлтэн яаж явах вэ гэдэг асуудал бид бүхэнд бас мэдээж бодж үзэх ёстой нэг асуудал байгаа гэж бодож байна. За баярлалаа. За энэ салбарлалтын талаар өөрийн байр суурь илэрхийлсэн үйлчлэгч доктор Скоттертон талархал илэрхийлье. За ингээд панелистууд маань 5 минутын хугацаатаар өөрсдийн байр суурийг илэрхийллээ. За заалнаас асуулт байвал амин. За энэ чараг 6-2 болчихж байгаа юм биш үү тийм ээ? Яг л зөвхөн болж байна. За нэг асуулт авъяач зөвхөн байгаагчдаас хэлж байна. Энэ асуулт энэ гүйцэтгэх асуудалтай өөрсдөө санал бодлоо хийж болох юм уу? Санал бодлоо хийж болно. Өөрийнхөө нэрийг харьяаллаа хэлээд микрофоныг хамт ажиллахгүй надад зөвхөн ирсэн сайхан ихтгэл тавьсан гадааддын бэлтгэгч нартаа талархыг за ийм хурал зохион байгуулж байгаа энийг санаачилсан хүмүүст бас талархаж байна. Тэр нотариатын байгууллага гэдэг нь Скватер дүүргийн тойргийн нотариат
яг зөв миний ойлгосноор нөгөө хуулийн шин төсөлтэй холбоотой зүйлүүд хууль шинжлэгдэж байгаа нэг төрөлд орох гэж байгаа заримдаа холбоотой зөвхөн зарим өчигдөр хууль шинжилгээж мэдсэн. За хууль зүйн яамны төлөөлөл байгаа тэр хэдэн хэлээс хууль зүйн яамны төлөөллийн шаардлага байна. Зүгээр ер нь бол энэ өнөөдрийн хууль ач холбогдолтой хууль боллоо. Тэгэхээр энд би нэг лидерийн ач холбогдолтой болсон ч гэсэн уг нь яг энэ ажлыг өдөр тутам хийдэг. Энэ ажлын жаргал зовлон мэдэрдэг ийм улсууд нотариус дотроос илтгэл тавьсан бол илүү амьд сонирхолтой байх болсон. Манай бэрхшээлч гэсэн энэ улсууд сонсож энэ дээр бид нар цааш энэ улсуудаас бүлгэр дуурайл авах бүр тогтоомж болцсон бол юм хийх байлаа гэж. За би түрүүн дээр зовзын шүүгч байгаа юм байна. Асуугаад исэн. Тэр бас их зөв асуулт байгаад байгаа маа. Энэ улсууд эргэцэн зөвлөгөө өгөх манай хууль байж байгаа. Гэтэл хүндэнгийн гэрчийн үүрэг гүйцэтгэдэг гэж байгаа. Тэгэхээр хүндэнгийн гэрчийн үүрэг гүйцэтгэх хүн маань эргэцэн зөвлөгөө өгөөд ингээд ээж болох юм уу? Энийг тодорхой болгооч гэсэн тийм санаагаар хэлээд байна л да. Тэр хүн нөгөө шүүгчний нүдээр олж хараад ах шиг байна. Нэг бодлын тийм бас бид нар цааш анхаарах юмар зүйл. Хоёрдугаар одоо нэгэнт хууль зүйн хийж байгаа учраас ирж үйлчлүүлж байгаа улсуудад бид нар хууль зүйн зөвлөгөө өгөхөөс арга байхгүй. Яагаад гэвэл тэр улсуудад цааш гал үр дагавар нь ямар байх юм? Та нар ямар төрлийн гэрээ хөвөл танд тохиромжтой хэмжлэг юм. Энэ одоо Германы тэр улсуудыг хийгээд байгаа тэр юмыг бид нар амьдрал дээр хийгээд байгаа юм уу? Гэтэл цаана шүүгчний хэлснээр бидний хийгээд байгаа юм чинь дараа нь асуудалд орох вэ? Юмаа тодорхой болгооч гэж хэлээд байгаа. Бас бид нар бодож үзэх хэрэгтэй байгаа байхгүй. Тийм учраас цаашдаа хууль тогтоомж боловсруулах болох асуудалтай энэ одоо гадны улсуудыг хийж ярьж байгаа юм өөрсдөө хуулийн тэрийг бас сайн үзэж харж онолтой болох тал дээр анхаармаар байна гэж. Гэдэг нь би ийм санал хэлэх гэсэн. За энд хүнд асуулт байж байгаа юм атраш шинжтэй аймагсаа. За би гадаадын төлөөлөгчдөөс бас нэг асуулт товчхон асуулт асуух гэсэн. Нотариатын үйлчлэгийг үзүүлэх цаг хугацааны хувьд ямар вэ гэдэг талаас асуух гэсэн. За яг би Германы юунаас сонсож байхад бол нотариатын үйлчлэгийг нэг өдрийн дотор нэг дор биш бас цаг аваад хэд одоо маргааш өдөр ч гэдэг юм тодорхой хугацаа. Зарим тохиолдолд сарын дараа 2 сарын дараа нотариатын үйлчлэгийг дуусгадаг гэж сонсож байсан учраас нотариатын үйлчлэгийн цаг хугацаагаас хугацааны туршлагаас тавчхан хэлээжээ гэж гадаадын Герман, Унгар, Францын төлөөлөгчдөөс өсөж байна. En France, par exemple, I will translate into English, but okay. In France, for example. En France, par exemple, lorsque je dois recevoir un acte de vente, l'état de formalité administrative à faire avant pour assurer la sécurité, si vous voulez, des acquéreurs et des vendeurs. Je dois purger les droits de préemption de l'État. Le droit de préemption, c'est par exemple sur un immeuble, l'État peut dire je peux acheter à la place du particulier, c'est une cause d'utilité publique. Je dois demander des documents d'urbanisme pour vérifier qu'il n'y a pas un problème d'urbanisme, il faut bien affecter bien à l'usage d'habitation. Donc nous, au minimum, pour faire un acte, il nous faut entre, je dirais, 1 mois si l'administration est très rapide, et 2 mois si c'est plus long. Par contre, si jamais j'avais tous les documents de l'État tout de suite, mon acte était prêt en 8 jours, donc je suis pas très rapide. How long it takes, it depends on what kind of field the notary has to check, and all what he has to check in the administration. And it can be 1 month, and it can be more than 1 month. But if you have all the documents, it
it can be in a very short time. But you have to control a lot of things if there is a mortgage, and if you have a succession, who are the inheritors, and if this land has a state preemption, a lot of things. So it depends on the number of controls you have first to assume. Okay, thank you very much for the question. There is no legal time frame for the legal procedures of the notaries. So I can say for the confidence of the clients and for the business life, for the efficient functioning of the business life, the time frame is as soon as possible. But it is not written in any act, any legal act in Hungary. Thank you. It was same in Germany, and I think the German notaries work in the general view of the public fast enough because there aren't any complaints about the speed of the procedure. Хурал маань цагтай хугацаатай байгаа дараагийн хэмжээнд ч гэсэн бүтээж байна. За ингээд та бүхнийг өнөөдрийн салбар хуралдаанд тавьсан доктор Янжи хоолоо. За Францын ноён премьер дөлөвөө. За мөн Унгараас ирсэн Шайбен Тамаш болоод. За панелистаар оролцсон доктор Кёник, юрист Хибар, доктор Амарчраг, доктор Скваттер нас хадгалах илэрхийлээ баяр үргээд батчдыг хүсэж байна. Доктор Амарчраг баярлалаа. Мөн энэ хэсгийн финансын хэлэлцэгч Артаа бас талархаж байна. За бидний зөвхөн байгуулсан эрдэм шинэ батлуулсан үйл ажиллагаа амжилттай болж зорьсон зорилготой хүргэх нэмийн зөвхөн байгуулсан зүйлс өмнө их таатай байна. Эвгэг шүүмжлэгч, буюу журналист, удирдлагын зүйлс гаргаж тавьсан Монголын нөхцөлд эргэцэн орчин боловсруугаа болгох шүүний судалгаа шинжилгээ хөгжүүлэлттэй холбоотойгоор өнөөдрийн ихтгэл дөрвөлдсөн онцлог санааг өгч хийж бодож байна. За Германы ихтгэгчийн ихтгэлээс блокчейн буюу технологи, за блокчейн гэдэг бол өөрөөр жишээ, технологи өөрөө хүний хүсэлтийн илэрхийллийг бүрэн тогтоох, батлах боломжгүй магасан гэж нэлээд сонирхол татлаа. За хууль дотоод гэдэг цаад энгийн ихтгэлээс зөв ихэлсэн онлог натурын тогтолцоо технологийн үедээ хөл нийлүүлэх эргэцэн орчин болдгийг болчтоо. За дараагийн зарчмын шинжилгээ үе шат руугаа орохыг одоо шаардж байна шүү гэсэн ишлээ. За түрүүний бүртгэлийн газрын дараа болтуулалтын ихтгэлээс төрийн цахим бодлогын бүрийн төрийн үйлчлэгийг төрийн шуурхай, үнэн зөв хөрвөх зорилтын бүрийн бүртгэлийн болон натурын байгууллага цахим төвшөнд харилцан мэдээлэл солилцоод натурчин зуурчлагчийн үгийг үүсгэх болсон гэж. За доктор Янжи хоолойг хийсэн шүүгээс натуртай холбоотойгоор гаргасан маргаантай холбоотой маргаан бол ер нь их цөөн байна. За нийт 24 сая үйлдлийн тэг 10.1% гэсэн судалгаа. За энэ өшөө цаашаа 40 улсын үйлдэлтэй харьцуулсан бол өшөө наримжлах юм судалгаа гаргасныг сонирхолтой санагдлаа. За тус судалгаа нь нийгэм шинэ тутамдын болсон хувийн эрхцээ харилцааг төлөвшүүлэхэд хөгжүүлэхэд натурал томоохон үүрэг гүйцэтгсэн болохыг харуулж байна гэж үзэж байна. За Францын илтгэгчийн илтгэлээс төрөөс иргэний өмнө үндсэн хуулиас эргэцэн баталгаа бүрдүүлэх үүргийн хүрээнд төрийн гэрчлэгч үүргийг үүсгүүлэхээр натуралч их болголоо. За натуралч нь төрийн эдгүүлсэн зөвлөх болохын хувьд өмнөний нотлон гэрчлэх зөвлөгөө өгөх замаар эргэцэн баталгааг бүрдүүлэх үүрэгтэй. Төр нэгэн ийм үүрэг хүлээлгэсний хувьд төрд байгаа өмнө зөв мэдээлэл натуралчийг хангах үүрэгтэй гэсэн аян санаа бас сонирхол татлаа. За Унгарийн илтгэгчийн илтгэлээс төр натуралчууд дамжуулан өөрийн олон үүргийг эрсдэлгүй зарцуулахаар гүйцэтгэх боломжтой байдаг. Тухайлбал өдөрт хөрөнгөний болон хулгайны татвар, эргэцэн аюулгүй байдал зэргийг бүрдүүлэх, төр иргэний эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор үйл хөдлөх хөрөнгөний хулгайны татвар, эргэцэн аюулгүй байдал зэргийг бүрдүүлэх. За төр иргэний эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор үйл хөдлөх хөрөнгөний гэрээ хэлцэл гэрчлүүлэхээс гадна хуулийн этгээд компанийн гэрээ хэлцэл, гэр бүлийн эрхцүү, гэрэлтийн гэрээ хэлцлүүд, за эвдрүүлэн зуурчлалын үйл ажиллагаа, захиргааны журмаар гэрлэлт цусал зэргийг гэрчдэг, мөн төлбөрийн захиалга хийх, хамтран амьдрагчаар
бүртгэх зэрэг маргаан дагуулах харилцаа асуудалгүй гүйцэтгэх үүргийг нотариат даалгах гэсэн энэ одоо онцлог санаанууд бол цаануудыг онцолж дуртай бол таатай байна. За мөн финалист модератор намын одоо олон сайхан санал амын заавас харж байгаа шүүмжийг бүдээ авах таатай байна. За түр нотариат чиглэлийн харилцаа хамаарах эрх үүргийг тодорхой болгож чиглэгдсэн олон санал шүүмж дүгнэлтүүдийг гаргаж тавьсаар энэ хурлын ажлууд одоо оршиж байна гэж харж байна. За хурлаас гаргасан санал зөвлөмжийг ажиглах хэрэг болгон Монголын нотариатын байгууллагын хөгжлийн төлөө одоо бид өгч чармын ажиллах болно. За хурлын судалгаа эзлэлийн нэгтгэн хууль дордгийн яам болон оролцогч байгууллагууд хүргүүлээ. За хурал хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгч эрхэмсэг ноёд хадагтай та бүхэн талархал илэрхийлж цаашдын ажил амьдралд өндрөөс өндөр амжилтыг хүсээрэй. Баярлалаа. Дараа бүлээн авалт новот гэдэг хүүхдийн уран бүтээлтийн үе 4 дахь байрлах одоо новот гэдэг зочид бүлээн авалт болно. Тэгээ та бүхнийг манай бүлэг чиглэлд өнөөшөө та бүхэн бүлээн авалтанд өнөөр оролцоороо урьж байна. Thank you.